Сама цана үзэгчтэй та бүхний хорой амгалан айлтгая. Нээлттэй хором шууд нэвтрүүлэг улс орон даяар явуулахад бэлэн боллоо. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрх хэрэгчлөөний асуудлаар ярилцахаар эрхэм зочтой 6 зүгийнхаа экспертүүдэд урьсан. За мэдээж салбар салбарын бүх талын байр сууриудыг бас ижил тэмцүү гаргах үүднээс одоо манай нэвтрүүлэгт бол иргэний нийгмийн болоод улс төрийн болоод холбогдох мэрэгжлийн байгууллагын төлөөлөл бүгд ирсэн байгаа. За тэгэхээр хилцүүлгээ эхлэхин өмнө үндсэн хуульд үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх халдшгүй дархан байдлын тухай юу гэж заасан байдгийг одоо зочдтойгоо хамт үзэж сонсоод тэгээд 600 хаа студид эргээд уулзъя. Монгол улсын үндсэн хууль хүний эрх эрхчлөө 16 дугаар зүйлийн 13-д халдшгүй чөлөөтэй байх эрхтэй. Хуульд заасан үндэслэл журмаас гадуур дур мэдэн хэнийгч нэгжих, баривчлах, хорих, мөрдөн мөшгөх эрхчлөөг нь хязгаарлахыг хориглоно. Хүндч болов эрүүшүүлт тулгаж хүнлэг бус хэрцгий хандаж нэр төрийг нь дарамжилж болохгүй. Баривчлсан шалтгаан үндэслэлийг баривчлагдсан хүн түүний гэр бүлийнхэн өмгөөлөгчт нь хууль заасан хугацаанд мэдэгдэнэ. Иргэний хувийн ба гэр бүлийнх захилал харилцааны нууц орон байрны халдшгүй байдлыг хуулиар хамгаална. Хуулийн 16-д итгэл үнэмшилтэй байх, үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх, хэвлэн нийтлэх, тавин жагсаал цуглаан хийх эрх чөлөөтэй. Жагсаал цуглаан хийх журмыг хуулиар тогтооно. За ийм л бидэнд ирэх байд юм байна. Уул нь бол үндсэн хуулиар олгогдсон. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгтээ би бас амар төвшин иргэнийг төлөөлж бас урьсан байгаа. Магадгүй таны энэ ирэх үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх халдшгүй дархан байдал чинь хаана очиод хэдийд ямар үйлдэл хийх үед зөрчигдөд байх шиг байна. Нэгч одоо айхтар зөрчигдсэн ч гэхэд одоо хаашийн. Тэгээд би ч одоо шүүхэс ямар ч байсан яг үзэл бодлоо илэрхийлснээр төлөө одоо торох шийтгэл авсан хүн байгаа. Тэгээд энэ бол яг албачаад гараад ирсэн одоо тохиолдол болсон л тоо. Яг бүр ингээд албан ёсоор үг хэлснийхэн төлөө шүүхэс торох одоо яа шийтгэл өгч байна гэдэг бол яг Монгол улс өөрөө энэ үзэл бодлоо илэрхийлэх эрхийг хуулиараа өөрөө ингээд бүр хааж хорж байгааг л одоо айгүй сайн илэрхийлсэн болов уу гэж бодчих. Тэгээд би бол зүгээр миний санджаар Twitter дээр хоёр удаа юм бичснээс болж нэг эрүүгийн цагдаа дээр дуудагдчихсан. Нэг дүүрэг дээр дуудагдсан. Нэг хар тамхитай тэмцэх газар дээр очиж шээсэн. Тэгэхээр бол юу нэг байнга л баригдчихдаг. Одоо тэгээд сүултээ бүр цагдаагийнхаа машинд ч одоо их дуртай боллоо. Нөгөө дотор нь ороо суухлаар нэхгүй дотн санагдад идэх болсон шүү дээ. Хүмүүс ч одоо цагдааныгийн машин руу орохгүй гэж боддог бол би бол хурдхан шиг тийшээ очиж суух. Ороо асуудлаа шийдүүлээ. Тий, очихсан гэж боддог болсон. Тэгээд ер нь бол үзэл бодлоо илэрхийлэх ер нь бол маш одоо эмзэг болсон л гэж би бодож байна. Тэгээд энийг бүр хуулиар тэг шүүхээр бүр энийгээ баталгаажуулаад авсан ямар ч байсан. Та одоо жишээ нь яг ямар хуулийн хэдийн хэдэн заалтаар хэдэн төгрөгөөр торгуул ямар одоо манайх чи айгүй сонирн болцсон. Ковидын хууль гэдэг нэг айхтар хуультай болсон. Тэгээд улбар шар дэглэм гэдэг дэглэмд одоо бол бид нар байгаа шүү дээ, тий. За энэ дэглэмд бол бид нар ямар нэгэн байдлаар жагсаал цуглаа ер нь хоёр ба түүнээс дээшийн хүн цуглаж болохгүй шүү дээ. Одоо бүр жагсаалын хууль мөн л ч одоо ярих шаардлага байхгүй. Зүгээр ковидын хуулиар бид нар ерөөсөө үг хэлж үзэл бодлоо илэрхийлж болохгүй шүү дээ. Тэгэхээр бол одоо нэг жагсаал цуглааны хууль мөл ярих гэхээс илүү ер нь ковидын үеэр бид нэр үгээ хэлэх хэрэггүй болсоо л гэж байна. За би гишүүдээс асууя. Энэ иргэний ярьж байгаачлан ковидын хууль маань үнэхээр юм хөтгөж хүн үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх эрхийг нь боомлсон тийм хууль уу? За аль гишүү? За алтай гишүү эхлэх гэж байна. За та өхнөөр амлаг айлтгая. Ер нь их олон юм хязгаарласан юм хууль гаргасан шүү дээ. Ковидын хууль гэдэг нэрээр энэ бол үг хэлэх, үзэл бодол илэрхийлэхээс гадна одоо манай гурван гишүүн суу, бид гурав сууж байна. Монгол улсын хурал гэдэг бол Монгол улсын одоо төсвийг мэддэг, тэрний зарцуултыг нь хийж өгдөг, орж ирдэг мөнгөний тогтоож өгдөг ийм байгууллага байхад ковидын хуулиар засгийн газар авсан. Засгийн газар авсан учраас өнөөдөр маш олон асуудал үүссэн. Ковидын нэрээр хичнээн төврэг төсвөөс харсан юун зарцуулагдсан, гадаадаас хичнээн сая доллар зээлсэн юун зарцуулагдсан юм хэр
И хуралдаарлаа би мэдэхгүй бид нар. Асууя гүшүүнэ. Нэвтрүүлгийн эхэнд би танд нэг юм сануулчихъя. Бид өнөөдөр үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх асуудал ярьж байгаа. Тэгэхээр энэ ковидын хуулинд яг энэ эрх зөрчигдсэн залт байгаа үг та нэг хэлээд өгч. Байгаа. Би энийгээр бас улсын хуралдаар зөндөө болоодаа ярьсан. Тэр байтугай энэ ковидын тухай хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэдээ оруулж ирэхээр та нар яхаараа ковидээр дамжуулж хүний ам хамар байдаг барьдаг боод юм бэ гэж ингэж хэлж ирсэн. Тийм залтуудыг бол тодорхой биш боловч шигтгсэн наад болчихно. Одоо өнөөдөр нэг зөвлөн биш. Яг эцэст энэ хин гэж амра алтуй байна уу хэн байна уу үг хэлэх хэвлний итгэл эрхий чинь олонхан хүчээр төрж бүгдээрээ 60 хэдэн хүн гараа өргөхөд үндсэн хуулийн дээр байна шүү дээ. Үг хэлэх итгэл үнэмшилтэй байх, үжил бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үг хэлэх хэвлний итгэл тайван жагсаал цуглаан хийх эрх чөлөөтэй гэдэг чинь худал Лоозынгийн шинжтэй өгүүлбэр болон үлдсэн шүү. За баярлалаа. За оюун гэрэл хүний эрхийн зөвлөлтөн амар төвшингийн ярьсан дээр. За амар төвшингийн ярьдаг бол яг үнэн. Яг ковидтой холбоотойч бас тэр ер нь бол Монгол Ардын нам засгийн эрхэнд гарснаас хойш сөрөг хүчнүүдэд ирж байгаа одоо хүний эрхийн хүмүүст ирж байгаа үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлээ зөрчиж байгаа гэсэн гомдол эрс нэмэгддэг. Энэ бол зүгээр олон жилийн практикаар айгүйх нэмэгдэг одоо ч гэсэн бүр нэмэгчээд байгаа. Гэхдээ Ардын нам чинь ингээд 100 жилийн хойг тэмдэглээл юу яагаад бид нар одоо шинэ нам болцлоо ингээд шинжлэгчлээ хүний эрхийг айгүйсэн хүндэлдэг нам болцлоо гэдэг байгаа мөртлөө яг ингээд нүг салаа мөчр болгонд угаасаа хүний эрхийг дарддаг ийм инстинкттэй хүмүүс ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр би бол энд бас цагдаагийнхаа ирсэн тус баяртай байна. Гэхдээ улсын онцгой комиссийнхаа ирээгүүд бас жоохон сэтгэл гонсгор байна л да. Яг тэр энэ салаа мөчрүүдэд төрд ажиллаж байгаа энэ салаа мөчрүүдэд нөгөө яг дарга нарт үйлчлэх сэтгэлгээтэй нийгмийн тэр нэг нах яамны зорилготой талбай дээр гарч ирж ажиллаад байгаа нь одоо илт харагдаад байна. Жишээлбэл одоо өнөөдөр бид нэгээд уулзалт хийгээ сууж штэ энэ шууд нэвтрүүлгээд бидний энэ сууж байгаа энэ танхимд одоо ковидын тухай хуулиар бид нар бол бүгд хууль зөрчөөд хүний тоо маань хэтэрсэн явж байгаа. А гэтэл яг эднэрээс хол зайтай одоо алтан үе гişин бит хоёр шиг хол зайтай ингээд залуучууд ингээд жагсаа зогсож хахад тедрэг ирээ барь явчихж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг би бол юу гэж хэлэх гээд нөхөр амраа бол харин зөөлхөн хэлж байна. Амраа бол айгүй одоо алиалж хэлж байна. А яг жинкэн дээрээ бол яг үнхээрийн хоёр нүртэй байгаа. Төрийнхэнд бол мянга мянгаараа шахцалдаа чигцэлдээд оорч хахад цагдаа хамгаалж байгаа. А иргэдэг болохоор ингээд 5-5 метрийн зайтай, 3-3 метрийн зайтай сууж хахад очоо барьвчилж байгаа. Яг ийм алаг үзэлтэй ийм хоёр нүртэй болоод байгаа учраас иргэд бухимдаад байгаа. А энэ бухимдлаа илэрхийлж хэлэхээр нь баривчлаад байгаад хоргоод байгаа. Тэгэхээр зөвхөн бол зөрчил бол маш их гүнзгийрч байна гэж хэлмээр байна. Хүний эрхийн үндэсний комиссаас 2 гишүүн ирсэн. 2021 онд 200 орчим жагсаал цуглаан болсноос 50 дээр нь ажилласан, 11 дээр нь газар дээр нь ажилласан гэсэн. За үзэл бодлоо илэрхийлсэн өнөөдрийн сэдвтэй холбоотой 13 санал гомд ирсэн гэсэн. Энэ асуудлыг хүний эрхийн үндэсний комисс хууль эрхцэн хүрээндээ яаж шийдрүүлж яаж явж ирсэн? Ер нь энэ үзэл бодлоо илэрхийлэх энэ эрх хэрэгчлөөний асуудал Монголд бодит тутаараа алдагдцсан уу эсвэл одоо байх ёстой хэмжээндээ яваад байна уу? За Нарантай гүшүүн их бол гүшүүн хоёр. А тэгэхээр өнөөдөр одоо бид нар үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөө гэдэг энэ том ойлголт дотор бол хит хитэн эрхийн асуудал багтдаг л да. Олон улсын эрхцэн үүднээсээ бол энэ жагсаал цуглаан хийх хэрэг үзэл бодлоо илэрхийлэх хэвлэлний итлэх эрхийн итгэл үнэмшилтэй байх эрхийн асуудал эвлэлд нэгдэх эрх гээд хоорондоо цогц одоо учир холбогдолтой ардчилсан нийгмийн үнэт зүйлүүдийг хамгаалж яадаг ийм суур эрхчлөөний асуудал яригддаг. А тэгэхээр эрхцүүн зарчим талаас таны тавьсан асуултанд бол би зөвхөн түрүү хариулахад бол хууль эрхцүүн ямар байх вэ гэдэг нэг асуудал, хуулийн хэрэгжилт ямар байх вэ гэдэг бол бас дараагийн асуудал. Тэгэхээр эрхцүүн зарчмын хувьд бол одоо Монгол улсын хууль тогтоомж олон улсын эрхцүүн үүднээс бол итгэл үнэмшилтэй байх эрх чөлөө бол абсолют эрх чөлөө буюу ямар нэгэн хязгаарлал тогтоодоггүй эрх чөлөө. Энэ бол туйлын эрх чөлөө. А харин итгэл үнэмшлээ бусдад илэрхийлэх энэ одоо үйлдэл дээр бол хуулиар тогтоосон хязгаарлалтууд бий. Гамшигын нөхцөлийн одоо хязгаарлалтууд бий. А нөгөө талаасаа зүгээр юрдийн үе тавигддаг бас хязгаарлалтууд бий. Тэгэхээр хүний эрхийн эрх зүй гэдэг бол тэнцвэрийн эрх зүй юм а гэдгийг бас би давтаж хэлье. А хэрэгжилтийн асуудлыг та асуулаа. Тэр хүний эрхийн үндэсний комиссаас бол одоо үзэл бодлоо илэрхийлэх, хэвлэн нийтлэх, жагсаал цуглаан хийх гэд түрүүний миний ярьсан энэ бүлэг эрхүүдтэй холбоотой одоо комиссар ирсэн гомд бол
комиссийн гишүүний санаачлагаар нөхцөл байдлуудад бол хяналт тавьж байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн би аналог ашиглая л да хүмүүст ойлгомжтой байх үднээс галт түмэр гарлаа. А тэр галт түмрийг бол бид нар за галт түмэр гарж ийна гэд дүгнээд одоо тодорхой арга хэрэгслэр унтраадаг тийм үү. А гэтэл тодорхой хугацаанд дотор олон удаагийн галт түмэр гарсан тэр хев шинж нөхцөл байдал давтагдж байгаа одоо тэр байдлыг харгалзаж үзэнгүүт бид нар магадгүй тэр болж байгаа үйл явдлаас дэлхийн дулаарлын тухай дүгнэлтийг хийж болно. Тэгэхээр үзэл бодлоо илэрхийлж байгаа, жагсаж цуглаж байгаа энэ олон нөхцөл байдлуудыг цогцоор нь дүгнэхээр, үзэгдлийн хэмжээнд дүгнэхээр хүний эрхийн үндэсний комиссаас үзэл бодлоо илэрхийлэх, тайван жагсаж цуглах энэ орон зай эмзэг байдалтай байна гэсэн дүгнэлтийг хийж байгаа. За баярлалаа. Манай төрийн бас байгууллага яг хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг хоёр байгууллага, профессор Очрол хоёр ирсэн. Та хоёр яг энэ өнөөдрийн ярьж байгаа сэдвтэ холбоотой энэ эрхийн асуудлыг олон улсын хүрээнд нь юу гэж авч үзтгий. Манайд одоо бас өмгөөл хийсэн профессор байж байна. Энэ дээр өөрсдийнхөө жишээн дээр дурдаад товчхон тайлбар өгөөч. За тэгээ. А төрүүн комиссд нэг 10 хэд ирсэн гэж энэ үзэл бодлоо илэрхийлэх эрхийн гондол мэдээлэл. Энэ бол маш өсөөд байгаа өндөр тоо. Юусоо маш бага ирдэг тийм ээ мэдээлэл авах хэрэг ч юм уу үс судал жагсаа суглаа хэрэг зөрчигдлөө гэдэг асуудлаар. За манай Globe International төвөөс болвол мониторинг хийхэд болвол эдгээр эрхийг зөрчижгүй тохиолдлууд болвол өнөөдөр цар тахлын хуулийн асуудал бол мөнөөс мөн болцсон. За цар тахлын тухай хуулиар жагсаа суглаа гэдэг ч юм уу энэ эрх бол үс судал илэрхийлэх эрхийн нэг хүрээнд хамаарна. За энэ тохиолдолд одоо цагдаагаас торгодог. Цагдаа өрдөг. Албадлага хэргэлдэг. Хүч хэргэлдэг. Ийм тохиолдлууд бол маш их гарч байгаа. За хамгийн анхны тохиолдол гэх юм бол өнөөдөр Монгол улсад коронавирус албан ёсоор одоо олон нийтэд тархаас өмнө буюу 11 сарын 9-10-нд иргэн одоо шударга шүүмжилд өрнүүлээд их сарын сувилттой холбоотой мэдээллийг өөрийн цахим хуудасаараа гаргаж тавьсан иргэн дээр буруу хайсан. Тэр хүнийг зөвхөн вирус гэж харсан, тэр хүнийг тэр хүн ер нь Монгол улсад цар тахал тараасан юм тэр үдсэн. За тэгээд хин гомдол мэдээлэл гаргасан бэ гэхэд цагдаагийн хурандаа гомдол мэдээлэл гаргачихж байгаа. За энэ дагуу шалгалт явуулаад зөрчлөө хуулаар мөн адилт орулсан. Ийм тохиолдол бол гараад байгаа. За сүүлийн үеийн мэдээллийг хэлэхэд бол тухайн хэрэг яг яаж шийдэгдсэн бэ өнөөдрийн байдлаар? 6 сарын 3-ны өдөр эрүүгийн иргэн анх шатны шүүхээс шийтгэлийн хувцсан гин хүчингүй болгож шийдвэрлсэн. За өнөөдрийн нэг жишээ бол нөгөө 11 сарын 21-ний өдрийн байдлаар прокуророс тэр цагдаагаас тэр мэдээлж байгаа нь цар тахал гараад үндсэндээ нэг 10 хоногийн хугацаанд 500 гаруй иргэн дээр 509 гаруй иргэн дээр 220 гаруй сая төгрөгийн торгул оногдууллаа гэж зарлж байгаа. Энд чинь 10 хоногийн хугацаанд шүү дээ. Тэгэхээр энэ хугацаанд буюу 2 жил орчмын хугацаанд хэдэн мянган иргэн шүүхийн хүчин төгөлдөр тогтоолтой тогтоолгүй нөгөө зөрчлийн шийдэглийн утсаар торгуулсныг бол үндсэндээ тоолж бараг бархааргүй юм хэмжээд очицсан. За баярлалаа. Очирвал. За. Би Монголын Amnesty International-ийг төлөөлж оролцож байгаа. За манайх 2020 оны 2-р сараас хойшо 2021 оны 6-р сар хүртэл үзэл бодлоо илэрхийлэх тэр дундаа хуран цуглах, чагсаа цуглаан хийх эрхийн асуудал ковидын үед ямар байна гэдэг ийм судалгаа хийгээд судалгаа ер нь олон нийт танилцуулах энэ шатндаа явж байна. Ер нь үзэл бодлоо илэрхийлэх эрх сая хуулиар хязгаарлагдсан үг билээ. Ковидын тухай хуулийн дээр нөгөө хэвлэлийн эрчлээтэй холбоотой зарим нэгэн хязгаарлалтууд байгаа. Өөрөөр хэлбэл хэвлэл мэдээллийн байгууллага баталгаа их сурвалжаас мэдээллийг олон нийтэд цацна гэдэг. Энэ яагаад үзэл бодлоо илэрхийлэх эрхтэй холбогдоод байгаа юм бэ? Мэдээлэл олж авах, хайх, түгэх түүнийг чөлөөтэй илэрхийлэх эрх бол өөрөө бас үзэл бодлоо илэрхийлэх эрхийн анхдагч бас хуур эрх гэж үздэг. Бас хуран цуглах эрх буюу жагсаа суглаан хийх эрх байна. Манайх яг энэ нэг жилийн хугацаанд хийсэн судалгааны үндсэндэр бол ер нь жагсаа суглаан хийх эрх гэдэг чинь улс төрийн үндсэн эрх бөгөөд жирийн иргэдийн бөөгнөрлөөс агуулах чанар хувьд бол эрс ялгаатай. Гэхдээ ковидын нөхцөл байдлын үед харин энэ бөөгнөрл болоод улс төрийн энэ үндсэн эрх хоёрыг жоохон ялгаагүйгээр улс төрийн эрхийг хязгаарласан олон тохиолдлуудыг бол бид илрүүлсэн байна. За баярлалаа. Би гомд орж асуух гээд байна. Жагсаал цуглааныг бүртгэн гэдэг нэг ажил байна. За энэ нь бол тухайн аль дүүрэгт засаг захиргааны хаана харьяалж байгаа тухайн дүүргийн засаг даргаын энэ бүртгэлийг хийд юм байлээ. Тэгэхээр одоо бүртгэл хийж байгаа байдал нь бол нэг тийм зөвшөөрлийн механизм ажиллаад байна уу да гэж харахаар тий иргэд бол ойлгохгүй зөвшөөрлийн навс юм уу аваагүй юм уу гэдэг асуулт яар. Гэтэл үгүй ээ зөвшөөрөл өгдөг юм бишээ. Эний чинь зүгээр бүртгэдгийг ингээ яриад байдаг шүү дээ. Тэгэхээр энэний энэ нэг юм хууль эрх зүйн талаас нь энэ юмыг нюансыг тайлбарлаа тооч та. За орой мэндүргэн. За 1994 онд батлагдсан жагсаал
цуглааны журмын тухай хууль байгаа. Энэ хуулийн зааснаар тухайн нутаг дэвсгэрийн одоо засаг даргад жагсаал цуглаан зохион байгуулах иргэн хуулийн этгээд мэдэгдлээ хүргүүлээд тухайн мэдэгдлийг тухайн одоо жагсаал цуглааны журмын тухай хууль заасны дагуу холбогдох шаардлагуудыг хангаж байгаа хэсгийг шалгаж үзсний дараа 3 хоногийн дотор тухайн мэдэгдэлд одоо бүртгэж авах эсвэл бүртгэж авахаас татгалзах хариу өгөх тухай зохицуулт байдаг. За яг нэг нэг үйлхэд бол одоо тоо баримт хэлээ л дээ. За уучлаарай. 2020 оны байдлаар 49 мэдэгдэл Сүхбаатар дүүрэгт ирсэн байна. За эндээс бүртгэсэн нь 15, татгалцсан нь 34 байна. За 2021 оны байдлаар 29 мэдэгдэл ирсэн. Энээс бүртгэсэн нь 1, татгалцсан 28 байна. За тэгээд энэ яагаад ингээд бүртгэхээс татгалцах үндслүүд байна вэ гэхээр нэгдүгээр төрөний хэлсэн улсын онцгой комисс болон засгийн газраас гаргасан одоо засгийн газрын 2021 оны 8 сарын 25-ны өдөр хамгийн сүүлийн байдлаар өндөржүүлсэн бэлэн байдлын зэргийг 12 сарын 31-ний хүртэл сунгасан 21 оны. За хоёрдугаарт бүртгэхээс татгалцаж байгаа үндэсэл нь бас хууль заасан тодорхой зүйлүүдийг тухайн мэдэгдэлтэй дурдсан болох. Тухайлбал одоо юу дурдаг байдаг? Тухайлбал одоо тухайн одоо жагсаал цуглаан хийх газар, цаг, баримжаа хүний тоо, оролцох одоо тээврийн хэрэгсэл тийм ээ, дуусах цаг эдгэрийг бүгдийг бас зорилго өдөр нь байх. Зорилго бас дурдах хэвээр. За эдгэрийг ирэх биш тодорхойлдог байлгүй дээ. За ер нь янз бүр ирдэг. За хууль эрх зүйн мэдлэг ялгаатай байдлаас болоод зарим тохиолдолд зориггүй ч одоо юу гэдгийг зөвхөн үзэл бодлоо илэрхийлмээр байна гэдэг байдлаар тийм ээ тодорхой зорилгоо тодорхойлохгүйгээр орж ирдэг. Эсвэл хүнийхээ тоог заадаггүй. А энийг яагаад бүртгэх ёстой бэ гэхээр төрийн захиргааны байгууллага цагдаагийн байгууллагатай хамтраад нийгмийн хэв журмыг хамгаалах тийм ээ иргэдийн одоо амь нас эрүүл мэндэд аюул учруулж болцсохгүй нөхцөл байдлаас урьдчилан сэргийлэхийн тулд бүртгэж авт юм а. Энэ талаараа бас цагдаагийн байгууллагатай мэдэгддэг ийм зохицуулттай. За. За баярлалаа. За би яг энэ дээр сая яг яагаад бүртгэж байгаа шалтгаан хэллээ шүү дээ. Тэгсэн чинь одоо би бол байнга жагсаал цуглаанд одоо оролцож байна. Одоо энэ нь өөрөө юу болсон бэ гэхээр ямар нэгэн зохион байгуулалтгүй жагсаал болж эхэлдэг ус. Одоо та нар санаж байгаа бол ерөнхий сайдын нэг ерөнхий сайд байж байгаа нэг огцорцлог жагсаал шүү дээ. Тэр өдөр ямар ч зохион байгуулагч явахгүй хүссэн хүн нь дураараа нөгөө нэг олон мас чинь аваад явах боломжтой болсон. Тэгээ бүртгэн бүртгэхгүй гэдээ одоо сая бүр яг өөрөө хэлж шүү дээ. 20 эдээс нэг нь л бүртгэсэн гэж байгаа. Одоо жишээ нь хэн бүртгэдэггүй гэхээр одоо миний мэдж байгаагаар ардын намын нэг босуулч хөлөний хөдөлгөөн байдгийг. Тэр нь бүр хүссэн газраа жагсаал юм. Оо зүгээр хүссэн мотороо оруулж ирнэ. Яг нөгөө төрийн нөгөө тусгай хамгаалт тийм. Намын хари ялтал тийм чухал байд юм уу? Айгүй чухал байгаад байна. Айгүй сонин логик манайхаар та. Төрийг шүүмжлэх гэж төрөөс өөрөөс нь зөвшөөрөл авах гэж үгс үг. За энэ дээр амраагийн сайн хэлсэн дээр тайлбар хий. За яг нэг нүг хэлэхэд Сүхбаатар дүүрэг бол нийслэлийн хэмжээнд арчсан нам ялж сонгогдсон тийм ээ. Ирэх барьж байгаа ганц дүүрэг ба. Ер нь бол хүний эрхийн одоо үүсэл бодлоо илэрхийлж хэлж байгаа. Нам ялж байгаа бол гэж хариулж байгаа юм байна шүү дээ та. За бид нэр аль болохоор жагсаал цуглаан зөвшөөрөх талтай байд. За тэр тусмаа зарим тохиолдолд мэдэгдэл нь хуулийн шаардлага хангахгүй ирсэн тохиолдолд бид нэр зөвлөдөг. Та хуулийн заасан энэ асуудлуудыг мэдгэлтэд дуурсан бол бид нэр бүртгэж авах боломжтой байна гэдэг асуулт байна. Гол асуудал нь юу гэж зүгээр бүртгэж авах авахгүй гэдэг чинь өөрөө цензуур болчиход байгаа юм. Зүгээр л бүртгэж аваал тэгэл хамгаалтаа гаргах л асуудал байгуулгүйш энийг авах гэснээ дотор нь хичнээн олон заалтууд тавиад юу байгаа юм уу тийм байгаа юм уу хэдэн хүн ирэхийг хин яаж шилж мэдэх юм. Тийм учраас ганц нэг ингэж цензуурдаж байгаа байхгүй энийг зүгээр л бүртгэж авах хэрэгтэй. Наа тэгээгүйгээр чинь болоод наад чи үзэл бодлоо илэрхийлэх эрхэнд төрийн захиргааны байгууллага нь өөрөө халдагч болоод хувираад байгаа юм аа. Тийм учраас энэ эзэнгүү олон яаж ч хинж орж ирээ самарч магдгүй энэ жагсаалууд чи болоод байгаа мэг дийлээ. За баярлалаа. Хүний эрх хэрэгчлөөг хангах хамгаалах нь бол төрийн үндсэн үүрэг. Хэв журмыг сахиулах тийм ээ тэр аюулгүй байдлыг хангаж ажиллаж тухайн одоо жагсаалт цуглаан болж байгаа олноор цугларж байгаа газарт бол аюулгүй байдал олон нийтийн эрх ашигыг хамгаалж ажиллах нь бол цагдаагийн байгууллагын үйл ажиллагаа. Тэгэхээр энэ дээр
Шиг үүргийнхаан дагуу та бүхэн өнөөдөр нийгэмд бас хангалттай үүргээ гүйцэтгэж байна гэж үзэж байна уу? Цагдаагийн байгууллагыг олон нийт буюу одоо юу гэж бас шүүмжилдэгүүхээр өө одоо төртхийн гарна тэр хүмүүсийн гар хөл болсон юу гэдгийг те тэдний ингээд нэг хамгаалагч бамбай нь болсон гэдэр гэдэг шүүмжил тандаад байна. Гэтэл та нар энэ үйл ажиллагаагаа ямар хуулийн өрөөнд яаж явуулдгийг гэдэг дээр товчхон тайлбар хийчээч. За нэмдэ одоо цаан ч микрофон байна. За та бүгд ямар хэрэг Цагдаагийн байгууллага бол хуулиар гэмтэлтэй тэмцэх нийтийн хэв журам бол олон нийтийн айл байдлыг хангах чиг үүргээ хууль заасан бүрэн эрх хэрүүнд хэрэгжүүлэх төрийн засгийн байгууллага гэж заасан байдаг. За цагдаагийн байгууллага бол батлагдсан хуулийг бол ягшлал хэрэгжүүлэх үүрэгтэй зөвхөн цагдаагийн байгууллагын чиг үүргийг хуулиар тогтоосон байна. За ингээд үзэл бодлоо илэрхийлэх гэдэг юм уу 50 замаар зохицуулах үе дээр бол цагдаагийн байгууллага нийтийн хэв журам бол альва гэмт талаас бол хамгаалахал үүргээ үүсгэдэг. Хуульд юу гэж заасан байна? Тэрийг бид нар биелүүлдэг. Өнөөдөр тэрийг биелүүлсэнийхээ үндсэндээ нэг талдаа эрэгтэй юм уу харшилтаад нөгөө талдаа ингээд төрийн талд гэдэг юм уу их хэрж байгаа юмны талд ороод байна гэж тийм хардлага төрөд байгаа шиг байна. Өнөөдрийн бидний баталж мөрдүүлж байгаа 94 онд заасан жагсаал цоглон хийх журмын тухай хуулиараа бид төр мөрдүүлж байгаа тэр бүртгүүлэх ёстой бүртгүүлээгүй жагсаал байх юм бол засаг дарга шаардлагатай бол албадан дарга шийдвэр гаргана тэрийг цагдаа л хэрэгжүүлнэ. Тэр нь төслийн тухай хуулиараа ямар хариуцлага санкцтай тэрийг цагдаагийн байгууллага зөрчил ялгаж шийдвэрлэх хуулийнхаа дагуу хариулах хэрэгтэй шалгах шийдвэр. Нэг тоо мэдээлэл өгсөн. 21 оны байдлаар 29 хүсэлт ирсэнээс 28-нд татгалцсан. Тэгэхээр бусад нөгөө 28 хүсэлт өгсөн иргэдийн нөгөө цуглах хөдөлгөөний иргэд чинь мэдээж нэг иракч үзүүлнэ шүү дээ. Хаа нэгтээ цуглараад юм хумаа яриад ингээ бөөгнөрөөд тэр болгонд нөгөө цагдаа нөгөө бүртгэл хийлгээгүй болохоор за танах бүртгэлээ хийлгээгүй юм байна. Тэгэхээр энэ үйл ажиллагаагаа зогсооно уу гэж очиад ингээд өгдөг тий. Тэгэхээр л ингээд иргэн цагдаа хоёрын хооронд зөрчил үүсээд байгаа юм болов уу? Энд ингээд 29 газар 29 одоо чагсаал цуглаан хийх хүсэлт ирчээд байхад ганцханд нь өгсөн юм чинь цаад 28 нь ямар нэгэн иракч үзүүлж таарш. Тэр нь тэгэхээр хүмүүс бөөгнөрөөл ингээд цагаан хоолой тачхнуулаад үнэхээр цагдаагийнхаа очиод за бүртгэлээ хийлгэсэн үхээр байхгүй байгаа даа шүү дээ. Ганцханд нь өгсөн юм чинь. Тэгэхээр энэ дээр ийм зөрчил гараад байдаг уу? Бид хэд бол яг бүртгэлтэй байноу бүртгэлгүй байноу тэр бол цагдаагийн байгууллага яг шалгах гэдэг юм уу тэр чиг үүрэн биш. Тухайн нөхцөлөд бол тухайн үйл явдлын өрнөлийг альва гэмт талах гэдэг юм уу хэв журам зүтгэхээс урьдсан сэргээлэх үүргээл үүсгэх. Өөрөөр хэлбэл гэмт хэрэгслээс урьдсан сэргээлэх хуулийнхаа дагуу бид энэ үйл ажиллагаа чинь цаашаа дамжуул аюултай нөхцөлөд орлоо шиг гэдэг юм уу урьдчилан сануулж хилжил явж байгаа асуудал. А үйл явдал дууссаны дараа тэрийгэ зурч шалган шийдвэрлэх процессоро шийдвэрлэх асуудал нь дараагийн асуудал гэсэн үг. За би нэг жишээ тоо дурдаад үзүүлэе л да. 2020 онд бол бүртгэлтэй бүртгэлгүй ер нь бол нийт улсын хэмжээнд 237 чагсаа цуглаан болсон. За энэ оны 10 сарын эхний 10 сарын байдлаар бол 214. За үүн нийлбэр тоогоор ихэд 451 чагсаа цуглааны үеэр цагдаагийн байгууллага нийтийн хэмжээ хангалах олон нийтийн айлгой байдлыг хангах үүргээ биелүүлжтэй ажилласан байна. За баярлалаа. Би энэ холдос суудах юм. Өнөөдөр зөвхөн чагсаал цуглаа яриад өнгөрчихвээ. Үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх хэрэгчлэл бүх хүн шударга байх хэрэгтэй. Нийгмийн бүх субъектүүдэд. Тэр дотор Ахмад Настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэд, ямар нэгэн одоо суур өвчтэй, сэтгцийн өвчтэй ч юм уу, бүр хөдөө орон нутагт таслагдмал оршин сууж байгаа иргэд. Энэ эрхийг хангуулахын тулд энэ үзэл бодлоо илэрхийлэх нийгмийн оролцоог сайжруулахын тулд хүний эрхийн үндсийн комиссаас албаны гэдэг юм уу шийдвэр гаргах төвшний байгууллагууд ямар санал зөвлөмж хөргүүлдэг вэ? Орхигддод байдаг юм шиг санагддаг. За, ер нь хүний эрхийн үндсийн комисс бол хууль заасан чиг үүргийнхаа дагуу энэ үзэл бодлоо илэрхийлэх, үг хэлэх, за хилэн нийтлэг энэ эрх чөлөө орон зайг бол хамгаалж ажилладаг. Тэгэхээр зөвөр үзэл бодлоо илэрхийлэх юм уу, хяналт тавьдаг юм уу? Хамгаална. Ерөнхийдөө бол энэ одоо үзэл бодол хэрэгжүүл илэрхийлэх энэ хэрэгжүүлж байгаа энэ үйл ажиллагаанд бол хүний эрхийн үндэсний комисс нэгдүгээрт бол за ямар үйл ажиллагаа явж байна гэдгийг бол ажиглана. За энэ үйл ажиллагаа хэвэн явж байгаа тохиолдолд хүний эрхийн үндэсний комисс бол одоо оролцдоггүй. Өөрөөр хэлбэл энэ үзэл бодлоо илэрхийлэх хэвлэн нийтлэлийг чагсаал цуглааныг ямар нэгэн байдлаар талсан зогсоох гэсэн оролдлого, баривчлах, за хориглох, за энтэй нь холбогдуулж хүнийг ялгарлан гадуурх гэмтэлэн тэр хүний тэр эрх рүү халдаад ирсэн тохиолдолд хүний эрхийн үндэсний комисс бол хууль зас зүйн хүрээнд энэ орон зайг нь хамгаалж эхэлдэг. За ингэж хамгаалах хүрээндээ тухайн үйлдэлийг ямар одоо байгууллага албан тушаалтан ямар шалтгааны бол бас гаргаж ирмэг гэдгийг бид бүхэн судлаж холбогдох байгуулга албан тушаалтантай нь бол тайлбар авах, мэдээлэл авах, зөвлөх, лавлгаа авах, за зарим зүйлийг засаж залруулах чиглэлээр ингэж ажилладаг. Тэгэхээр өнгөрсөн одоо ковидын үеийн нөхцөл байдлаас эхлүүлээд бол нийтдээ бол бид бүхэн цагсаал цуглаан хийсэнтэй холбоотойгоор 6 шаардлага, 4 зөвлөмж, 4 санал
одоо гаргаж явуулсан байдаг. За дарын дээр нь бичлэн очиж одоо ажиллаж байгаа. За явуулсан дээр хариу авсан юмнууд байна уу? Хариу авсан юмнууд байгаа. За мэдээж бол өнөөдөр энэ 6 зөвлөмжийн хэдт нь хариу авсан? 6-аланд нь авч байгаа. Авч байгаа юм. Яг араас нь ингээд араас нь бид нар дагаад явна гэдэнд нь авч байгаа. За баярлалаа. Дорчанд гүшүү хоёр гүшүүнээс одоо ковидын хууль ярьж байна. Түрүүн би бас алтан үе гүшүүсээс хуулийн өөрийнх нь боловсруулалт, хуулийнх нь өөрийн доторх агуулга, тэр үйлчлэлийнх нь хүрээ тэгээд одоо ард иргэдтэй ээлгүй байдлаар гаргаад өгчлөөр та бүхэн маань ингээд боловсруулаа өгчлөөр хүний эрх үг хэлэх үйлчлэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө ч алдагдахгүй яах юм бэ гэсэн л бодол төрөө явчлаа. Харин энэ ковидын хуулийг 20 оны 4 сард улсын хуралд нэлээд яралтайгаар өргөн барьж баталчихсан. Яг ковидын нөхцөл байдал яг эд байхад. Тэгээ тухайн үед энэ үнийг тэгээ сая 20 оны сүүлээр 21 онд энийг үргэлжлүүлэх санал орж ирж тахиж батлагдсан. Тэгэхэд улсын хурал дээр ч гэсэндээ одоо Монгол Ардын намын гишүүдээс ч гэсэндээ олон гишүүд үүн дээр аягүй шүүмжлэлтэй хандчихсан. За 20 он бол бид нар үннийг хэлэхэд улс орон даяараа дэлхийд даяараа шокийн байдалтай байсан. Энэ хизээ дуусах юм. Бид нар бол хинхтэй дэлхийд даяараа 20 оны 6 сар гэхэд бараг л дуусчна гэж бид нар харж ирсэн учраас энэ хуулийн хэрэгжилт нь хэдхэн сарын хугацаатай настаа гэж харж ирсэн болохоос ш 2 жил ингээд шахам хүний эрхийг одоо хаагаад ч байдг юм уу те төрийн бидний ч гэсэн эрхийг хаагаад иргэн болгоны эрхийг ин чинь тодорхой хэмжээгээр хааж ш хүүхдүүд төртл өнөөдөр одоо боловсрал эзэмших бид нар соёлын үүшлийг авах эрхийн төртл өнөөдөр хаалгах чинь тэгэхээр энэ хуулийг сая 21 онд одоо урцхий гэж орж ирэхтэй зарим нэг зүйл заалтуудыг нийлэн сайжруулах хэрэгтэй байсан гэж би боддог. Жишээлбэл хууль зүйн дотоодрийн амнаас манай хүний эрхийн үндсийн комиссар гэсэн дээр хувь гишүүнийхээ хувьд. Ягагтвэл одоо 9 сарын 11-ний дараагаар нөгөө Америкт шокийн байдлын дараагаар бид нар айгүй буруу хуулиудыг баталсан байлээ гэж өнөөдөр Америк ярьж хаад бид нар яг адилхан хуулийг 20 оны 4 сард бид нар баталсан. Гэхдээ 21 онд зарим нэг зүйл заатуудыг бид нар зөөлрүүлж оруулж ирэх ёстой биз. Тодорхой хэмжээгээр бид нар хязгаарлалтуудыг хийж чадхаар болсон байсан учраас. Гэхдээ та бүхэн хэрвээ анзаарч байгаа бол хүний эрхийн үндэсний комиссаа хэлж чинь 13 л гомдол гаргасан чагсаалт цуглаантай холбоотой ор гэдэг. Тэгээ энэ нь бол их болсон тоо юм а гэж. Тэгэхээр өөрөө л би үл юу ш өнөөдөр боддтук гэхээр өнөөдөр бидний яриад байгаа хүний эрхийн одоо үг илэрхийлэх эрхээ алдсан чагсаалт цуглаан хийх эрх өнөөдөр ингэ зөрчигдөж байгаа гэдэг юм уу. Энэ бол гів гэнэ сүүлийн ганц 2 жилийн дотор болчихгүй. Энэ бараг сүүлийн 30 жилийн хугацаанд уг нь бол хуулаараа иргэн би хуульд хоригдсанаас босод бүгдийг би бараг хийх хэрэгтэй. А харин төрөл зөвхөн хуулиар зөвшөөрснийг л хийх үүрэгтэй тий. А гэтэл сүүлийн жилүүдэд бараг л ингээд сүүлийн 30 жилд нарчлалын хугацаанд бараг л төрийнх нь эрх нь нэмэгдээд иргэнийх нь болохоор үүрэг нэмэгдээд эрх нь хязгаарлагдаад үүрэг нэмэгдээд яваад гэсэн. Би ч гэсэндээ жагсаалт цуглал бас хийдэг гэсэн үнийг хэлэхэд одоо манаа нам ялагдсан байхад бас л жагсаа хийх гээд бид нар ч бараг бүх юмаа бүртгүүлдэг байхгүй бараг л аргэр үр өгөхөд миний иргэний үнэмлэх энэ байна ямар машин орохын тэрнийх нь хүчин чадлын зэ үнийг хэлэхэд иргэд өөрснөө нэгдээд энэ жагсаалт хийхдээ айгүй хэцүү. Тэг хин ямар машин авчрахын тэр нь ямар хүчин чадалтай хичнээн хүн авчрахын гэдгийг иргэд бид нар зүгээр л нэг жижигхэн эрхийн хаан төлөө жагсаад энэ бүгдийг амар төвшин битээр нийлж хаад энэ бүх тоо мэдээллүүдийг гаргаад бүртгүүлнэ гэдэг бол олон удаа магадгүй жагсаалт зохион байгуулжсэн хуульч мульчтай л хамттай л байдгүй юм бол бараг боломжгүй юм билээ. Тэр бараг нэг жагсаалт хийх гэж 7 хоногийн зохион байгуулалт. Тэг бараг л ямар янаас барьхаа хүртэл бараг л бүртгүүлэх шаардлагатай. Тэг өнөөдөр манай оо хууль хяналтын байгууллагынхан бол гарсан хуулийг өнөөдөр дахаас өөр харахгүй энэ хүмүүс буруу их бид нар ямар ч арга байхгүй. Манай энэ хуулийн дээр зөвшөөрөл хэдийгээр олгоно гэж байхгүй байгаа ч гэсэндэ бараг л зөвшөөрөл олгохоор ер нь Монголын бүхэл хуулиуд байгаа шүү дээ. 1600 орчим нь уг нь бол мидэгдэнэ гэсэн мөрчлөө бараг л зөвшөөрөл олгоно. Тэгэхээр биш үү энэ 94 оны энэ жагсаалт цуглаан хийх журмын тухай хууль хэрвээ шинжлэгдэж өөрчлөгдөхгүй юм бол энэ цаг үед нь тохируулж одоо ирээдүг харсан юм хууль хийхгүй юм бол бид нар одоо юу гэдэг өсвөрлөн зарлах үзлөдлөө илэрхийлэх одоо тэр шинжлэх хэлбэрийн одоо энэ сошиал тий одоо ингээд олон нийтийн сүлжээгээр тий ингэж үзэл бодлоо илэрхийлэх энэ юм одоо нөгөө эргцүүлэн орчны хувьд ямар ч ингээд суурьгүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага байгаа гэдэгтээ санал нийлж байна уу дор чанд гэж. За санал нийлгүй яах вэ? За ямар ч байсан их хурд судалтаа 3 намын төлөөллийг оруулж шинэ нэлцүүлэхэд оруулж байгаа байлаа. Нэг. А тэгээ 2 дугаарт нэг ийм болж байгаа шүү дээ. Одоо мэдээлэл өгөхөд Summit for Democracy гэдэг анх удаага Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн санаачлагаар энэ ачлаг дэмждэг зөвхөн орнуудын хүрээнд ийм том хэмжээний саммит анх удаа хийж байгаа. Үнэн үндсэн 3 сүдийнх нь нэг нь хүний эрх шүү.
Тэгээд маргааш бол яг энэ асуудлаар дэлхийн бүх арсан орнууд асуудлуудаа ярих юм. Тэгээд яг хуулиндаа бид нар яаж тусах ёстой? Ковидын хүндрэлийг яаж гарах юм те? Энэ асуудлаар бол тийм хилцүүлэг явж байгаа. Аа бүгд бас мэдээлэл бас ирдэ түгээгээрээ. А хоёрдугаарт энэ ковидын асуудал бол байна. Одоо ингээд улсын хуралч чинь 76 гишүүнтэй. Түүнээс нэг гишүүн нь бол хүн нам, зүүх хэлхээ дэвсэл. А гэтэл би ингээд гишүүнийхээ те ихээр одоо нэг 4 минут, нэмэх нь 1 минут гэх 5 минутаар үг хэлэх боломжтой байдаг бол ковид хуулиар 2 минут болчихоо. Тэгээ хүн намын дэрэгдэх бодлого судалгааны үрэлэнгийн эрдэмтэн судлаачд маш их хэмжээний мэдээлэл ингэж өгөн. Тэгээ нэг нь нөгөө нэг амьсгаа авчигаал хурдан хэлэх шиг ярддаг байхгүй. Тэгээ нэрсэн ингэж. Тэгээд ор чандаа чи одоо амьсгаагаа зөв аваачаач ямар хурдан ярд юм бэ гэж. Гэтэл энэ чинь нөгөө хүний юу одоо талбай дээр зогсож байгаа амраа битэл усын хурлын тавхинд байгаа тэр хүн намын бөгөлөттэй эвслийн дээр хязгаарлалтанд явж штэ. Тэгээд эн чинь бол бодтой өөрчлөх хэрэгтэй. За нэг хоёр дахь минь юм хэлмээр байгаа. Өнөөдөр Монгол Ардын Наамхыг сайхан мэдээлэл хийж байна. Бид нар хүний эрхийг дэдэлсэн нам байна гэх. Тэгээд судалгаа хийлээ. 9 сарын судалгааны үр дүнд 1300% зүйл залтыг үзлээ. Нийтээ 318 одоо ерний асуудлыг зохицуулсан хуулиас 810 алдаа байна. Хүний эрхийг зөрчсөн гэдэр гээд. Тэгээд энэ дөр бид нар өөрчлөлт хийнэ гэдэг. Энэ бол их таата мэдээ нэг. А гэхдээ нөгөө талд нэг юм байгаа. Хүний эрхийн мэржлүүдтэй ингээд олон улсын мэржлүүдтэй ярихлаар тухайлбал одоо тунхаг бол нэг өөр хэрэг хэрэгжилт болчихлаа гэдэг. А тэгээд үндсэндээ хүний эрхийг хангадаг гурван одоо концепц байгаа. Зарчим нэг нь болохоор хүнддэг хүний эрхийг, хоёр нь болохоор хамгаал, гурав нь болохоор хэрэгжүүл гэдэг. А тэгэхээр манайх өнөөдөр ингээд тунхаглаж болж байна. Өмнөд Африк хамгийн сайн тунхагладаг. А гэхдээ хэрэгжилт байхгүй тэднээс орчихгүй гэдэг. Тэр нь юугаараа гэдэг тэгэхээр төсөв дээрээ нэгч төрөг тавьдаггүй байхгүй. Тэгээ би одоо энэ хүний эрхний комиссын төсөв дээр нэлээд хэрүүл болж ирсэн шүү дээ. Тийм болохоор одоо яг үнэхээр ажил хэрэг болох юм бол түүнийг бол оруулах хэрэгтэй. Тэгээд за баярлалаа. Ер нь бол хүний эрхийн холбогдлолттой асуудлаар бол Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол аль болох олон талын бүх одоо төрөл жанраар нэвтрүүлэг уран бүтээлийг хийхийг хичээдэг. Энэ удаагийн хилцүүлэгч гэсэн хүний эрхийн үндэсний комиссаас бид бас асуудал нөхцөл байдал ямар байгаа гэдэг мэдээлэл аваад бас хамтын ажиллагааныхаа өрөөнд нийгмийн хариуцлагынхаа өрөөнд бас хамтарч хийж байгаадаа бас баяртай байна. Цаашдаа энэ төрлийн хүний эрхийн зөрчилтөй холбоотой бүх ил асуудлыг бүх талаар одоо бас үзүүлж хамтарч ажиллана гэж бодож байна. Нэвтрүүлэгч сэтгүүлч орсон ажиллаж байна. Олон нийт иргэдийн зүгээс ямар санал хүсэлт, ямар мэдээлэл ирж байна? Сайн бацхан ойрын минь төргий. За тэгэхээр энд иргэд олон нийтээс бол ер нь голцоо асуулт гэхээсээ илүү одоо санал шүүмжлүүд бол маш их илгээж байна. Тэгэхээр одоо энэ ковид үед бол хүний эрх бол маш их зөрчигдөж байна гэсэн одоо манай нэвтрүүлгийн оролцогчдын саналтай бол ерөнхийдөө бол нэгдэж байна. Тэгээ амар төвшинг бол их зөв ярьж байна гэж энэ хүүхдийн эрх маш их зөрчигдөж байна гэсэн юм саналууд орж ирж байна. А мөн одоо хууль хүчний байгууллагууд болоод одоо хүний эрхийн үндэсний комисс бас ажиллаа бас сайн хийхгүй байна гэсэн юм шүүмжэл дагуулсан санал шүүмжлүүд голцсон их байна. Яг оноосоо асуулт бол яг одоогоор алга байна. Иргэд бол маш их бухимдалтай байна гэдэг. Ийг л би энэ цахим ертөнцид илгээж байгаа одоо үзэгчдийн саналыг ингэж нэгтгэж байна. Би хоёр гол асуудлын за очир бол. За нэгдүгээрх нь бид нэр ковидын хуулийг илүү яриад байна. Яг ярих хэвээр хууль бол чигсаа цуглааны хийх урмын тухай. 1994 онд бид нар юу гэж хуулиа гаргасан мэхээр гамшигын нөхцөл байдал бий болсон тохиолдолд арилах хүртлэх хугацаа нь чигсаа цуглааны хориглоно гэж заавсан. Хоёр дахь дараагийн гол асуудал нь нийслэлийн засаг даргаас хуулиар олгогдоогүй бүрэн эрхийг хэрэгжүүлээд нийслэлийн нутаг дэвсгэр дээр чигсаа цуглаан хийх түүний бүртгэлийг хуулиар хориглосон. Энэ нь зөрчлийн тухай хуулийн 58 болоо 513-аар олон иргэдийг чигсаа цуглаан хийснийхэн төлөө зөрчлийн хуулиар шийдгэх гол үндэслэлийг бол бий болгосон. А цагдаагийн байгууллагын гол оролцоо бол юу вэ гэхээр олон улсын бүх хүний эрхийн байгууллагуудаас юу гэж үздэг вэ гэхээр чигсаа цуглааны үед чигсагчдын аюулгүй байдлыг хангах нь бол чигсаа цуглааны үед цагдаагийн байгууллагын гол чиг үүрэг гэж үздэг. А харин ковидын нөхцөл байдлын үед юу илүү хамгаалсан бэ гэхээр нөгөө хориглолт хязгаарлалт нь илүү их хүчтэй болоод ирэнгүүт чагсагчдыг хамгаалах гэдгээс улдаар тараах гэдэг зорилго нь илүү хүчтэй болоо явцсан. Хоёрдугаарх нь тараах дээр бас цагдаагийн байгууллагыг төлөөлж байгаа хүмүүс бид хуулиа дагсан гэж байна. Яг хуулийн хэрэглээний судлаад аваад үзэх юм бол бас харилцаа адилгүй. Тухайлбал Баянгол дүүрэг болоо Чингэлтэй дүүрэг дээр чагсаа цуглааныг тараахтаа цагдаагийн албаны тухай хуулийн 44-р зүйл заасны дагуу засаг даргын захирамжийг тараах тухай захирамжийг үншил сонсоход тараах тухай мэдэгдлийн өгөөд 2 цаг хүлээж байгаа. А Сүхбаатар дүүргийн нутаг дэвсгэр дээр юу болж байгаа нөхөр цагдаагийн албаны тухай хуулийн 23-р зүйлээр удирдлага болгоод тарахыг бол шаардж байгаа. А энэ нь зөвхөн нөхцөл байдал нь ямар юм бэ гэхээр засаг даргатайгаа юу нь яаж
одоо энэ байгууллагууд ажилтгийм бол яагаад тэгэхээр чагсаалт цуглаан хэрэв хууль бос байна гэж үзэх юм бол засаг даргаан захирамж гарах хэвээр Сүхбаатар дүүргээр ямар нөхцөл байдал яваадгааг нь би мэдэхгүй байна. А бид яг нөхцөл байдлыг тодруулахар Сүхбаатар дүүргээс яг саяны албаны хүний мэдээллүүдийг бид нэр хоёрнтоо авсан. А яагаад бүтэхгүй байгаа мб гэдэг үндслийг нь асуусан. Энэ бол иргэн аж ахуй нэгж байгууллагын нууц байна гэдэг асуудлыг бол хилээд асуудлыг шийдээдсэн. Тэгэхээр иргэний нийгмийн байгууллага хүртэл мэдээлэл авахд засаг төрийн байгууллагууд бол нэлийн хаалттай байдал бол ажиглагдсан шүү. Энд дээр би тайлбар өгч яг дүүргтэй холбоотой асуудал асууж. Төрөний нэг нь бүртгэхэд яг 28-нд бүртгэсэнгүй гэдэг асуудал ярьсан. За нэг мэдээлэл нь болохоор Сүхбаатарын талбайд ажлын байрыг дэмжих зээлтэй холбоотуудын иргэдээс өргөдөл авах ширээ тавиад өргөдөл авъя гэдэг хүсэлт тавьсан байхгүй юу? Энийг зөвшөөрсөн. Яг л олон хүн цуглуулаагүй учраас. Бус нь болохоор? А бус нь болохоор ерөөхдөө олон хүн цуглуулад жагсаалт цуглааны үзэл бодлоо эрхлэхийг гэдэг. За ер нь бол яг төрийн байгууллага, төрийн албан хаагчд бол хүний эрхийн тал дээр илүү мэдрэмжтэй байх ёстой гэж би хувийн хувьд. Ягаад гэвэл энэ бол хүний зүй ёсны эрх. Үг үзэл бодлоо үгээр илэрхийлэх бол зүй ёсны эрх. За төрүүн ярьчин Сүхбаатар дүүрэг яаж харьцдаг юм болов? Төрүүн хэллээ шүү дээ 28 татгалцсан хариу гэсэн. Гэхдээ 28 жагсаал 28 л болоогүй гэсэн үг биш. Тийм шүү дээ. Бүгд болсон. А энд нөхцөл байдал дээр бид нар зөвхөн ажиглаад хэв журмыг сахиад байсан. Эндээс цагдаагийн байгууллагаас юу гэдгийг алтан тарах тухай хүсэлт зарим талаар зарим цуглаанууд төр иржсэн. А гэхдээ манай одоо дүүргийн барьж байгаа бодол, манай дүүргийн удирдлагуудын барьж байгаа бодол бол хүн үзэл бодлоо илэрхийлэх, үгээ хэлэх эрхэн нээлттэй. А зөвхөн хууль засан хэмжээ хязгаарын дотор бусдад болон нийгэмд аюул учруулахгүйгээр үнийг илэрхийлэх ёстой гэдэг байр суурь байна. Нийгмийн аюул гэдэг дээр нийгэм нэмээ. Энэ үг хэл хэрэгчлээ байж тээ. Өөрийнхөө амьдралын төлөө, цалин хүсний төлөө тий, өөрийнхөө эрх ашигын төлөө тэмцэх эрхийг хилээд байгаа шүү дээ. Ер нь иргэний. За, ковидын хуулийн үеэр одоо хамгийн олон цаг ажилласан, хамгийн их ядарсан, хамгийн бага цалин авж байгаа, хамгийн үгээ хэлэх шаардлагатай байгаа хүнийг олоод ирээ гэвэл бүгдээрээ нэгэн дугаар эмчнэр гэдгийг мэдчихэв. Энэ зунжинга эмчнэр суусан. Энэ зунжинга одоо эмчнэр бороонд норж, наранд шарагдаж, цалингаа нэмүүлэе гэж жагсан. А гэтэл жагсаалт цуглааны тухай хуулийн дээр юу гэж байдаг вэ гэхээр ямар жагсаалт цуглааныг хориглох вэ гэд хитгэн заалт өгдөө. Дайн байлдаанд ураасан, яс үндсээр ялгуурсан, тэ терроризмыг сурчсан гэд ингээд одоо нийгэмд одоо аюултай занл хийлэл бий болгосон гэд тэрэн дотор нэг өгүүлбэр байдаг аахгүй. Тэр нь болохоор төрийн эрх мэдлийг хууль босаар авахыг оролдсон гэдэг үг гэдэг. За тэгсэн чинь эмчнэрийнхээ 50 сайхан суужсэн жагсаалыг алавдан тарахтаа ямар үндслээр тараасан бэ гэхээр төрийн эрхийг хууль босаар авахыг оролдсон гэдгээр баримтлаад. Тэгээ одоо 3-3 эмч эмчнэрийн үйлдвэрчний эвлийн 3-3 тэргүүлэгчэд одоо тагнуулд байцагдж байгаа. Тэгэд ял нь бол бараг 20 гаруй жилийн 20 ялтай. Тэр чид юу гэсэн юм бэ? Хүн цалингаа нэмэгдүүлээ гэж үг хэлэх эрхээ эдлээд үйлдвэрчнийхээ эвлийн эвлэлд нэгдэх эрхээ эдлээд тэдний хаан зохион байгуулт төр эмчнэрийн зохион байгуулалт жагсаалт цуглаана маш сайхан тайван ингээд халдвар хамгааллын дэглэмээ маш сайн сахиад ингээд хийжсэн хүмүүс өнөөдөр 20 гаруй жилийн ялтай төрийн эрхийг хууль бусаар авахыг оролцсон хүч хэрэглэж хууль бусаар авахыг оролцсон гэдэг ял сонсоод одоо байцаагдаад явж байгаа. Энэ бол ер нь зөвхөн ганцхан энэ жишээ нь Монгол улс нэгдүгээр харгас энэрэнгүү биш эмчнэрийгээ хайрладгүй хүний хөдөлмөрийг үнэлдэггүй дээр нь тэднийгээ бүр нулимхын дээр нулимад одоо бүр ингээд хорих төвшөнд авчиж байгаа хөөе. Зөвхөн энэ л одоо манай Монголыг дэлхийн зүгээр хамгийн өөдгөө орон болгож хуурж байгаа хөөе. Тэгэхээр зэрэг ийм жагсаалт цуглааны эрх байхгүй, ийм үгээ хэлэх эрх байхгүй, цалингаа нэмүүлэх эрх байхгүй. Тэгсэн мөрлөө эмчнэрийгээ яг боо шиг зардаг. Боо шиг ажилуулдаг. Ийм болчиход байгаа хөөе манай Монгол. Цагдаагийн байгууллага бид бол үнэхээр энийг ярихгүй л өстө болохгүй. Өөлийн хүрээнд ингээд та бүхэн тайлбар хийх хэрэгтэй ч гэсэн би нэг талаар бас ингээд түрүүн булган тэг гүшүү хэлж гээд ингээд яг нь хуулийн дагуу ингээд хэв журам сахиулах аюулгүй байдлыг хангаад ажиллаж байгаа цагдаагийнхны буруу магадгүй нөгөө хадны цавцар хавчлуулах зайлууны зулцох өөрхий гэдэг шиг төрийн цагдаа ер нь юу юуны золиос болоод юу юуны одоо ингээд хохирогч болоод хавчлуулагдаад магадгүй хууль нь ийм ард иргэдийн хүсэмжлэл нь тийм одоо юу гэдэг эндээс гардаг тэр жагсаал цуглаан зохион байгуулах хаага 1994 оны хуулийн зохицуулалт нь тийм байгаа нөхцөл таны ажил ер нь ингээд хаан очи хад мөргөө хүнд байдалд ордгийн бол гэсэн бодол төрөөд байл да та хариулахгүй юу? За та бүгд. За шууд яриараа. За та бүгд энэ өдрийн амрыг хэрье.
За бидэндөө одоо хуулийн зохицуулалтын талаар ярьж байна. Бидэнд одоо очиод тань мөргөд байгаа зүйл баггүй. Бид улс орны дотоод аюулгүй байдлыг хуулиар хүлээсэн чигүүргийн хүрээнд хангах үүрэгтэй төрийн тусгаал. А энд ямар нэгэн байдлаар одоо юу гэдэг надад тийм зовлон байна, ийм зовлон байна. Би ингэж ингэж ярьдаг. Ирэхгүй биш. Ирэхгүй биш. Ирэхгүй биш. Ирэхтэй. Гэхдээ тийм зүйл байхгүй. Бид өөрийнхөө болон өргөсөн тангарахтаа үнэнчээр ажиллах хэрэгтэй. За бид өөрсдийн гэсэн үндэсний аюул байдлыг үзэл баримталтай. Түүний гол зүйл болох дотоод аюул байдал гэсэн үзэл баримталтай. За түүнд нийгмийн доктортой байдал үндэсний юм нэгдэг бол бидний харж авах ёстой зүйл байдаг. Заавал харж авах ёстой, хамгаалж авах ёстой зүйл байдаг. За мөн бусад хууль тогтоомжууд байж байна. За сая ярьж л да эмчнэрийг албадан тараас гэж. Энд дугаар үндэсний хутлаа зүйл байна. Хэзээ ч эмчнэрийг чагсаалыг албадан тараагаагүй. За амар төвшингийн ярьж байна. Үзэл бодлоо илэрхийлснээр төлөө арга хэмжээ, шүүхэр арга хэмжээ авах гэсэн гэсэн. Үгүй, үзэл бодлоо илэрхийлээгүй. Хууль ус чагсаал цуглаан зохион байгуулсан 20-оос хэр хязгаартлын дэглэмийг зөрчсөн учраас зөрчлөд хуулийн 513 дугаар зүйлийн 2 дахь хэсэг засгийн дагуу арга хэмжээ авагдсан. За коронавирусын одоо юу нийгмийн эдийн засгийн зүйл зөвлөлийн нөлөө үзтгүүнийг бууруулах тухай хууль байгаа. За тэр хууль одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл байт юм уу? За хувь хүний юу гэдэг юм уу? Би хүний өөрийнх нь үзэл бодлоо илэрхийлэх тайван жагсаалт цуглаа хийх эрхийг хүндсэн зүйл байхгүй. Жагсаалт цуглаа хийх журмын тухайн 8-3 дэсгээр улс орны хэмжээнд гамшиг нөхцөл байдлаа үед түүнийг арилтлах жагсаалт цуглаа хийхгүй байх үүргийг хүлээлгэсэн. За энэ коронавирусын тухай үед тэр би хэлсэн шүү дээ. Үзэл бодлоо илэрхийлэх хоригдсон зүйл өрөөс огт тийм зөвцүүлт байхгүй. За ганцхан зөвцүүлт нь юу гэхээр 5-ын зөрчлийн тухайн 5-13 дугаар зүйл нэгт хэсэг бай. Ухаан одоо юу гэдэг өвчний халдвар төвчний одоо талаар олныг төөргдүүлсэн мэдээлэл түгээх юм бол тараах юм бол хариуцлага хүлээлгэсэн гэсэн заалт байгаа. Ийм л байгаа. Төрөүний тэр нөгөө инг сарын сувлад амрагийн юм дээр яригдлаад инг сарын сувлад тэр үсэл бодлоо илэрхийлсэн лөө. Үгүй. Энэ огтноор дамжиж ковид тараад байна гэсэн зүйлийг ярьсан. Тэр зүйлийг шалгасан уу цагдаа шалгасан. Би материалын өөрөө бүгдийг үзэжсэн. А тэн дээр нь тогтоогдөг тэм зүйлүүдээр нь холбогддог бүх байгууллагуудаар энэ огтно гэдэг юм уу, холгоно гэдэг юм уу, энэ зүйлэр чинь энэ зүйл чинь тарсан юм уу гэдэг. А тэгээд цагдаагийн байгууллага шийдвэр гаргасан. Ийм л зүйл байгаа. За энэ шүүх шийдвэр. Одоо ер нь би товчоод нэг үг хэлье. Энд чинь бас нэг хэдэн минут олж явах гэж бас нийлэн үзэлцсэн юм шиг. За цаг дуусах. Тэгэхээр ийм байхгүй. Манай монголчууд өнөөдөр Монголын нийгэмд юу болохгүй юм бэ? Юу болохгүй байгаа гэхээр шудраг бус байгаа юм. Хүмүүс тэрэнд бүр өвхтлээ бүхэмдэж байгаа юм. Одоо тэрний тэр дабл стандарт гэж англиар хэлээд байгаа. Монголоор бол хоёр нүүр гаргаад байгаа юм. Хэнийг яах вэ гэдгээ харж байгаа шийддэг эн чинь хууль биш. За жишээлх юм бол хин гаргаад байгаа гэж шүү дээ. Хин хоёр нүүр гаргаад байгаа. Уу одоогийн төр засаг. Цагдаа яах вэ хөөх? Халиуны залцсан мөн өөрөө тэг хэлчихлээ, тэр нь зогтчихлаа. Тэгэхээр төр засаг гэдэг нь хэнийг хэлж байгаа лээ яг? Одоогийн байгаа улсын хурлын олонх 60 хэдэн хүн. Тэр чинь тэр чигтээ ингээд засга байгуулчихсан шүү дээ. Тэрнийг дүүргийг арчилсан ам авсан авсанс падлий байхгүй. Энд чинь дарамттай байгаа хөөх юм. Тэгэхээр энийг хоёр нүүр гаргадаг болчих. Одоо эмчнэрийг бол тараачиж болдог. Тэнд нэг түмэн амтан цуглуулад дижитал мижитал болохоор зүг зүгээр байдаг. Амраа гэдэг нэг хүн жагсаал хийхээр буруутан болдог. Мөнхбат гэдэг залуу үннийг хэлснийхээ төлөө сүлд нь огтно гэж юм ярьсан гэд ингээ хэрэгт ордог. Чи одоо юу вэ? Энэ хууль гэдэг юм чинь хоёр нүүр гаргаж үйлчлээд байгаа учраас хүмүүс бухимдаад байгаа. Хоёр дахь нь Сквадр дөөргийн дараа энэ залуу хэлж ийн л дээ. Тэр жагсаал цуглааны тухай хуулийн дээр хэдүүлээ ярьж байгаад өөрсдөх юм би. Тэгтээ битэн хууль руу буруугаа чихээ. 29-ийн мөрхээр нь засгийн газрын магтан дуусан юм хийх гэж байгаа учраас тэрнийг дэмжий. Бусд нь яаж ч мэдэн боли. Ийм үзмжийн асуудал байгаа юм. Ер нь шүү дээ манай үндсэн хуулийн концепц бол юу заасан гэхээр чи энэ иргэнийхээ унган эрхийг эдлэхийн тулд зөвшөөрөл авдаг биш бүртгүүлдэг байх ёстой гэсэн. А бүртгэдгийг бид нар ингээд хөндрүүлээ зөвшөөрөл болгоо хувиргацсан. Энийг өөрчлөх хэвээр. 3 дугаарт би. Ковидын тухай хуулийн дээр дахиж оруулж ирэхэд булган дэвшин хэлж ийн л дээ. Сайн юм оруулж ирсэн гэж. Би бол сайн юм олж хараагүй. Төсвийн эрхийг засгийн их хурлаас засгийн газарт өгсөн чинь ковидын тухай нэмэлт хуулиар дахиад аймгийн дарга нар нь хурлаасаа гадна төсөө мэддэг болсон. 2 дугаарт. Томилгоог авцсан. Томилгоо чинь энэ ковидын хуулиар яасан гэхэлэр тэр нөгөө бусад хуулиуд нь хөдөлгөө болоод ковид үед хэнийг ч ямар чалуун тушаал хэзээж тавьж болно гэсэн. Гэхдээ энэ чинь харин хүний үгээ хэлж байгаа илэрхийлж байгаа үзэл бодол байхгүй. Яагаад би төсөө ярихаар энэ сэтгэлд ордгоо? Яагаад би нэрийг ингэ тайлбарлачих? За алтуугийн гишүүнийх төр би нэмээд ярьчих.
Үнэн шүү. Одоо ингээд олон улсын шинжээчд ирж 1990-ад онд бүр ч та Монгол бол арчлын баян бүрд юм байна. Хүний эрхийг ямар гоё дэдэлт юм бэ гэдэг. Тэгээд ирээд яасан бэ гэсэн чинь 1990-ад онд нэг цагдаагийн байгууллагууд нэгэд аагаа тэмцээ хийгээд тэгээд хүний эрхийг яаж хангах уу, жагсаалт цуглааныг яаж эвтэхнэр тараах уу, яаж одоо хамгаалах уу. Нэг ийм байдлаар ярьж ирсэн үндэстэн чи өнөөдөр биш болчлоо. Нэг тийм болохоор цагдаа нарын хүний эрхийн боловсролын асуудал хамгийн чухал байна. Энийгээ шийдэх хэрэгтэй. Хоёрдогт түрүү ингээ ярьд нь штэ. Жагсаалт цуглааны асуудлыг ярил л да. Ковидын хувьд яах вэ гэд биш ээ. Гэтэл энэ нөгөө шийдвэр одоо хариуцлага тооцоо болохоор ковидын хувьд дараа тооцоод байна штэ. Тэгтэл энд хүмүүсийг болохоор тэр 20 царийн дэглэмийг зөрчсөн гэдэг үндслэлээр шийдгээд байхад нөгөө талд нь дөрүүчэн дээр захиан үндэстэн. За тэгээ нэг янз янзын одоо нэг хүмүүс ингээд парти даад мөн үү? Тэгээ тэр нэг даргын өрөөнд, walking даргын өрөөнд, даргын компанид ингээ хийлээ гэдээ ямар ч нэг шийдвэр гаргах. Энд нөгөө дабл стандарт гэдэг чинь дэлхийд дээр байдаг. Энэ юмыг манай цагдаагийнхан ойлгомоор байна. Ойлгохгүй болохоор өнөөдөр ингээ орогдод байгаа байхгүй. Тийм бол ерөөсөө засгийн газар агентлагийн дарга нар тавьрыг тооцоол гэдэг юмыг тавиад байгаа шүү дээ. А гэтэл тавихгүй байгаа болохоор энийг яах юм? Тэгвэл эндээс би шууд хариулт авмаар байгаа. Яг л энэ намраа гэдэг залуу тэнд өөрсдийнхөө үзэл бодлоо илэрхийлсэн залуучууд ковидын хуулийг зөрчөөд тэ хариуцлага нь хэрэгдээд мөнгөөр ингээд торгуулад зарим нэг нь ингээд хамаа хөдөлөд явж байхад яг л тэр шийдвэр гаргасан тэ эрхэрж байгаа нөхдүүд хариуцлага хүлээхгүй байгаа юм бэ? Яагаад тэр ковидыг тархасан асуудлууд яагаад одоо хүртэл харагдаад байгаа юм бэ? Сонголтын үеэр маш олон хүмүүс ингээд бид нар ингээд өөр намынхан болохоор ингээд 20 цэрийн дэглэмээ бариараа 2-3 метрийн цаана суугаараа гэсэн мөртлөө бүгдээрээ л мэдчихээс нийтийн бичлэгээр нийтийн сүлжээгээр ингээд баахан хүмүүсийг хөвлөрүүлээ. Тэр одоо хариуцлаганд тавьсан юм байна уу? Тэр нар яаж хариуцлага тавих юм бэ? За, товч хариу. Ийм юм аа яг ингээд шийдсний дараа бүгдээрээ одоо энэ хамрагийн асуудлыг ярьмаар байна. За, баярлалаа. Тэр нөгөө сүүлд болсон нөгөө харилцаа холбоо технологийн газартай холбоотой асуудлыг ярьж байгаа тийм үү? За, тэр олон нийтийн харгамж байсан үнэ. Тэ үнэ. За, тэр дээр хүн цугласан цугласаа. За, манай байгууллага түүнийг дасан зогсоох, түүнээс өрчин сэргийл гаргамжийг цаг хугацаанд навсаа. Тухайн үед хүн цуглаад ирэнгуут нь бид нар тухайн үед хамгаалтуудыг хийсэн. За, нэлээдгүй нөхцөл байдал хүндрэх юм байна гэдэг алтан бичгээр мэдээлэл харилцаа технологийн газарт байгаа болиулсан. Бидний хүсэлт нь юу? Бидний алган зарим байдлаар шаардлага шинжтэй бай. Алтан бичгээр хөрвүүлсэн. За, тэндээс хүлээж аваад хоёр тоногоос энэ асуудлуудыг үнцэн цэцгэлсэн. А гэхдээ энэ хуулиар одоо юу гэх юм? Зөрчлийн тухай хуулиар энэ зөрчлөө гэж хэрвээ үзвэл түүний одоо хариуцлага хүлээлэх нь бол тэр төрийн албаны тухай зөрчил хэрвээ төрийн албан тушаалтан тийм ээ хийж байгаа үйлдэл нь зөрчлийн шинжтэй холбоотой юм одоо байх юм бол тэр хариуцлага чөлөөлөөд төрийн албаны тухай хуулиар хариуцлага тооцдаг юм журамтай. Ийм журамтай. А манайх бол дасан зогсоо гаргамжийг авсан. Цаг тухайд авсан. Хүний эрхийн үндэсний комисс зөвлөмж шаардлага хөргүүлдэг гэсэн тийм үү? За, нэлээдгүй зөвлөмж шаардлагыг хөргүүлсэн гэсэн. Магадгүй тухайн албан тушаалтан тухайн зөвлөмж шаардлагыг биелүүлэхгүй бол хуулиндаа юу гэж заасан гэхээр тухайн албан тушаалаас огцруулах одоо бүр тий албан тушаалаас нь болиулах ийм хэмжээний арга хэмжээ. Ингэжсэн жишээ байна уу амдрал дээр? За, түрүүнд би хэлчихв. За. Эрхцөөн зохицуулалтын талаар ярьж байгаа. Ямар ч байсан бид хаа хаанаа болов жагсаалт цуглаан хийх журмын тухай хуулийг амьдралд нийцүүлээд өөрчлөх шаардлагатай байна гэдэг дүгнэлтэнд хүрж аваад хуваасаа талрах чинь. Гэхдээ цагдаагийн байгууллагаас хүнийхээ үндэсний комисс яагаад арай өөр дүгнэлтэнд хүрээд байгаа юм бэ гэдэг эрхцөөн үндэслэлийг би бас тайлбарлах нь зөв гэж бодлоо. А энэ дээр бол Монгол улсын үндсэн хуулинд зааснаар Монгол улсын олон улсын гэрээ нэгдэн орсон соёрхон батлсан хууль хүчин төгөлдөр болмогц дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчилдэг. Иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пакт гэдэг хүний эрхийн гэрээг Монгол улс гэрээнд Монгол улс нэгдэж орсон. За, энэ гэрээ бол Монгол улсын дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил үйлчилдэг. Тэгэхээр энэ гэрээний хүрээнд ямар дэглэм үйлчилж байна вэ гэхээр чагсаалт цуглаан зохиогч урмын дагуу мидэгдээгүй боловч хэрвээ тайван үргэлжилж байгаа тохиолдолд эсвэл огт мидэгдэх боломжгүй байсан тохиолдолд бол энэ жагсаалт цуглааныг алдан тараах үндэслэл болохгүй гэдэг ийм эрхцүүн одоо их сурвалжийн хүрээнд бид нар дүгнэлтэ гаргадаг учраас арай өөр төрлийн дүгнэлтэнд хүрдэг гэдгийг тайлбарлая. А юуны ер нь бол хууль нэг хэрэг, хуулийг хэрэгжүүлж байгаа тэр хэрэгж тайлбарлаж хэрэгжилж байгаа үйл явц бол нэг асуудлаа. Бид нар цагдаагийн байгууллагатай олон удаа асуулга тавьсан зүйл байгаа. Яагаад талбай дээр орогнох байр одоо оруулдаггүй хэрнээ
тодорхой нэг хүний үсрэлэн дээр майхан оруулаад хэсэг хүмүүс дээр оруулахгүй байгаа юм бэ гэдэг асуудлыг тавьсан. Чагсаалт цуглаан хийх журмын тухай хуульд бол чагсаалт цуглаан гэдэг ойлголтыг тайлбарлахдаа иргэд гэдэг үг орсон байсан. Иргэн байсан учраас бол энэ залт хамаагүй гэх маягаар тайлбарлаж байгаа нь бол одоо бас хуулийг нийгмөр хэрэглэхгүй байна гэсэн ийм одоо дүгнэлтэнд хүрэх үндэслэл болж байгаа. Хүний эрхийн үндэсний комисс шаардлага зөвлөмж өгөөд албан тушаалтныг албан тушаалаас нь одоо чөлөөлдгүү, халуулдгүү, бид халуулнаа. Гэхдээ одоогийн хүний эрхийн үндэсний комиссийн бүрэлдэхүүн болвол одоо бүрэн эрхээ хэрэгжүүлээд 1 жил болж байна. 1 жил болж байна. Энэ ковидын нөхцөл байдалд улс орн даяараа чармайж, чардайж, ард нь гарах гэж үтж байгаа тохиолдолд хүний эрхийн үндэсний комиссийн одоо явж исэн байр суурь зарчмын байр суурь юу вэ гэхээр нэгдүгээрт нь зөвлөж туслана. Хүний эрхийн талаас нь зөвлөе. Харин яалтчгүй зөрчил гарсан тохиолдолд бол асуудлаа тавья гэсэн энэ хүрээнд олон шаардлага явсан. Шаардлагыг хэлбэрийн төдий биелүүлсэн албан тушаалтнууд бий. Гэхдээ хариуцлага тооцдог цаг тусдаа хариуцлагыг бол тооцоулж эхэлнэ. Баярлалаа. Болон дээр бас нэмж одоо чагсаалт цуглаан хийх журмын тухай хуулийн дээр нийтийн сонсгол хийх гэж байгаа. Улсын хурлын 20 гаруй гүшүүдтэй гарын үсэг зурсан. За энэ хуулийн дээр бид нар нийтийн сонсгол хийх ёстой. Өмнөх хэлгээд энэ хууль ч гэсэн хоцрогдоод байгаа юм. Тэгэд одоо хэлж ин л та ингээ зөндөө олон хүмүүс одоо хууль зөрчсөн байсан. Тэгэхэд ингээ бид нар өнөөдөр зөвхөр зөвлөмж өгөөд өнгөрөхш. Өмнөх хэлгээд бид нар ч гэсэн өнөөдөр улс орон даяараа яагаад хүний эрхийг яриад байна нөхөр? Хүний эрхийн асуудал сүүлийн 30 жил угаасаал жилээс жил баргалд оройтоод байгаа нь үнэн багхгүй. А тэгээ өнөөдөр өөрийн эрхгүй хүний эрхийн хамгаалагчт маань хүний эрхийн оо зөрчлөгдлөө миний эрх зөрчлөгдлөхөр хинт тантаха мэдхгүй шүү. Заримдаа айгаа шүүх цагдаа тантах юм бол баг миний эрхийг дахиад нэмээд айгуул хаах бах зөрчих бах гэж айжин. Хүний эрхийн үндэсний комисст хандах хэрэгтэй юм уу гэж нэг одоо яаж байгаа ч гэсэн хүний эрхийн үндэсний комисс магадгүй албан тушаалтан хүндгээ яах юм нэг зөвлөмж өгөө дарагд нь нэг зөвлөмж өгөөл хэрэг өнгөрөх юм бол би баг өөрийнхөө эрхийг өнөөдөр боогдуулан байж тийшээ хандаад одоо яах юм. Магадгүй бидний зүгээр өнөөдрийн хилзүүсгээс бас нэг гол ярах хэрэгтэй юм болохоор биднэрт үгээ хэлэх эрх нь бол байна. Магадгүй 10 жилийн өмнө сошиал гэдэг юм байхгүй байхад шүү дээ. Би үгээ хэлэх хэрэгтэй байсан ч гэсэндээ үнэн сонь дээр байдгийм өдрийн сонь дээр нийтлэл гаргах гэж би мөнгө төлөх ёстой байсан. Одоо амар төвшин гэдэг хүн болгомтой гэдэг хүн би өөрийнхөө сошиал хуудасаар л би бүх үгээ хэлэх эрхээ эдэлж чинь. А гэтэл үгээ хэлэх эрхээ эдэлчээд тэгээд дараа нь харин миний эрх зөрчигдөд байгаа байхгүй тий. Торгуулж гин, нэр хүндтэй халдуулж гин, тэгээд аргаар одоо үр хөвгтөд нь занл хийлж гин. Тэгвэл яах юм гэдэг дараагийн асуудлуудыг бид нөгөөдөр өөрийн эрхгүй ярих хэрэгтэй болчиход байна. Хүмүүс миний эрхийн үндэсний комиссыг илүү хүчтэй болоосаа гэж хүсэж байгаа тийм. Хүний эрхийн үндэсний комисс бол бүр цагдаагаас хүчтэй. Шүгээс хүчтэй тийм. Олон улсын байгууллагуудаас хүчтэй. Улсын хурлаас хүчтэй. Хүний эрхийн асуудал дээр үндсэн хуулийн цэцшиг өнөөдөр дуурч чаддаг тийм байгууллага басна. А эдний зөвлөмжийг хэрэв биелүүлэхгүй байх юм бол төрийн байгууллагад өгөөд хэрэв биелүүлэхгүй байх юм бол шууд олон нийт зарладаг басна. Бид нар ингээд зөвлөмж өгсөн тэгсэн чинь биелүүлэхгүй байна. Хүний тийм бичиг шилж зөвлөмж өгсөн. Үндэсний аудитын газрын төрийн тэгдэг ш. Төрийн байгууллага харин айгүйх мөнгө идсэн байлээ. Тэгээ зөвлөмж өгсөн гэдэг биш. Ерөөсөө л бид нар ингэсэн ийм шаардлага өргүүлээ шүүгээд олон нийтэд жийсэн. Олон нийтийн анхаарлыг бүгд авчирч байгаа. Нэг хамгийн чухал ойлгож авах нэг юм байна. Хүний үндсэн эрхийг уландаа гიშгэж хангагддаг үндэсний аюулгүй байдал нийгмийн хэв журам гэж энэ дэлхий дээр байхгүй. Тэр хүний үндсэн эрх чинь өөрөө үндэсний чинь аюулгүй байдал шүү. Тэрийг хаа хаана ойлгоо. Манай цагдаагийн байгууллага асуудалд субъектив байдлаар ханддаг. Хуулийг өөрийнхөө тайлбарладаг. Одоо жишээлбэл чагсаалт цуглааны хуулийн дээр процессын наривчлаа заагаад өгсөн байхад хэн чагсаал хийж байгаас нь хамаарат очиод шууд тараадаг. Шууд алдан тараадаг. А хин нэг нь очиод одоо түрүү ярьжсэн шүү дээ. Зарим хүмүүс бүр төрийн тусгай хамгаалалтаа газар чагсаал хийгээд хад тараадгүй. Оо, нэг нөхрийн одоо хүсэж байгаа чагсаал болохоор тийч майхан бариад хэд хоног суув. А хүсэхгүй байгаа хүнийх нь бол ерөөсөн 3 минутын дотор нөгөө майхны нэг булаачна. Тэгэхээр энэ чи хилээд байгаа маа. Тэгээ битээ энийг ингэж субъектив байдлаар тайлбарлаж цагдаагийн байгууллагын хүний эрхийн ойлголт нь өөрөө маш сул байгаа. Би өөрөө өдр болгон цагдаагийн байгууллагын хүмүүстэй харилцдаг. А сүүлийн үед одоо энэ асуудлууд явснараа одоо ойлгодог болж байна. Тэгэд нэг юм ийм маш сайн ойлгооч. Хүний үндсэн эрхийг уландаа гიშгэж хэрэгждэг нийгмийн хэв журам аюулгүй байдал гэж байдгүй шүү. За баярлалаа. Хүний эрх чинь өөрөө тэр аюулгүй байдал чинь шүү. Айгуу сайн. За баярлалаа. За амрагийн ярьсан зөвөө хүний эрхийн ойлголт гэдэг бол цагдаагийн байгууллагын алба багшид бол хүний эрхийг хамгаалагчд. Манай үйл ажиллагааны үндсэн суурь бол өрчин сэргийлэх,
гэм талтлаас хамгаалах дээр суурилт юм. Манай одоо хуулиудыг унших юм бол, манай сахилгын ёс зүйн дүрмүүдийг унших юм бол ерөөсөө энэ чиглэлийн үзэл баримт шууд харагдана. За тухайл бол за үзэл бодлоо илэрхийлэх гэ чөлөөтэй илэрхийлээ. Зөв үү? Маш зөв. Энэ байх ёстой. Ерөөсөө энэ хүний заямал зөвшөлтэй гэж тийм ээ. А гэхдээ үзэл бодлоо илэрхийлж байна уу? Эсвэл хүнийг дормжилж байна уу? Нийгмийн хөвчмийг гажуудуулж байна гэдэг бас хуулиар хоригдсан байдаг. А ер нь бол үндсэн хууль 19 дүгээр зүйл байгаа шүү. Хүн эрх эрх чөлөөгөө эдлэхдээ бусдын хууль ёсны эрх асгийг зөрчиж, тийм ээ, нийгмийн хөвчмийг гажуудуулж болохгүй гэсэн зарчмын залт байгаа. За нэгдүгээр тийм залт. За хоёрдугаар бол за ер нь бол одоо ингээд үзэл бодлоо илэрхийлэхээр одоо ингээд шалгаж яаж барьж юм. А бид нар ганцхан зүйлийг л хардаг. Тэр дотор дормж үгээр үгтэй үз. Одоо энэ олон лайвууд явж идэг шууд бичлүүлж явж идэг тийм үү? Амраагийн ярьж байгаа зүйл тотал гинт хэрэг зөрчлийн шинжтэй юм уу? Өдөөл үргэлжсэн зүйл байх. Тэр бид тартах юм. За тэгэл тэндээс авах юм бол өөрөө тагсах юм. Хүний цагт орчиход байхгүй. Баяр тэгээ энэ дээр буруу явчихсан. За уучлаарай юм байгаа маа. Нийгмийн хэм журам гэдэг чинь өөрөө шүү дээ. Зам заншлийн юм хэмжээ болон хууль тогтоом дээр тогтоогдг юм. Ерөөсөө. Монгол улсын одоо дээд шүүх тайлбарлсан байгаа нийгмийн хэм журам. Энэ бол бидний төлөө залт. Нэгдүгт нийгмийн хэм журамд бидний төлөө шүү дээ. Наад дээр нэг буруу юм ярьж шít. Энэ алтан үе гэдэг хүн юм уу? Болгон төвөө гэдэг хүн юм хэрхээр хүнийг дормжилж байгаа эсхийн хэн тогтоодг юм? Цагтаа тогтоох юм уу? Ингээл манай юм завхардаг байхгүй юу? Эн чин явах юм бол шүүхийн процесс хийж тогтоох ёстой болохоос биш. Та нар хараад нэг жаахан хараад үг юм ой хүн дурмжлаад байна. Тийм юм байхгүй. Цагдаагийн байгууллага ажиллаа хий. Ойлгож байна уу? Ирэх баригчдын гар хөл болохоо бол хавар бид нар зөндөө юм ярьсан шүү. Тэгээ хайсан шүү зүгээр. Гэхдээ энэ дээр бас цагдаагийн байгууллагыг 100% жишээлбэл ингэж ярьж байгаа нь. Цагдаагийн байгууллага. Тий. 100% буруутай шээ. Энэ яг саяны үгийг хэлж байгаа жишээлбэл цагдаа ажиллаа хий гэдэг одоо нэг олон нийтэд бас ингэж мэдээлэл өгч штэ. Энэ нь одоо магадгүй бас ямар нэг зүйл төрхирч байгаа асуудал мөн үү? За би тэгж үздэггүй байна. Энэ хүний үзэл бодлыг илэрхийлж байгаа юм шиг. Гэвгүй. Альний нь үзэл бодлоо илэрхийлж байгаа гэдэг альний нь дормжилж байгаа гэдэг. Тэрний хүний шалгуур нь хэн юм? Тийм байдгүй гэж хэлээд. Ялгааг нь гаргах юм. Ажлаа хий гэдэг нь аюулгүй байдал гэв нүх. Тэр иргэний аюулгүй байдал хамгаалж байна гэж би өөрөө гомдлоо гаргаад цагдаа төгсч бол цагдаа тэрийг шалгах штеп. Ааха. Худал мэдээл тараасан юм 13 14. Тэрнээс амар төвшингийн ярьсан яриа болгон дээр нь шийдэл ногдуулаад байгаа үлд биш штеп. Амар төвшин бүртгэлгүй жагсаал цуглаа зохион байгуулсан байна. Энд дээр нь Цагсаал цуглаа ягч урмын тухай хуулийг та зөрчлөөгээ зөрчлийн тухай хуулийн 58-ийнх нь нэг л дөрөгсөн мэт. За. За байна. Эсвэл амар чин тэр хүн дээр хар тамхит хэрэгэлсэн байна гэж хэлснийхэн төлөө бид нар энэ үнийг чи арга хэмжээ авах гэж штэ. Аа. Энэ үн чин гинтэргийн шимжтэй гомдол мэдээлэл хэв мэдээллийн хэрэгслээр зарчлаа. Бид нар эргүүр кино шийдэлх тухай хуулийн 31-ээр гомдол мэдээлэл олон нийтийн хэв мэдээллийн хэрэгслээс гэдэг нэг өнцгөөр авч шалах үүрэг нь бидэрт. Бид нар харин тэрийгэ шалгаагүй хөдлөө алдан тушаалын гинтэрэг хариуцлага тооцох байхгүй юу? Бид нар дээр өөртөө үүргээ биелүүлсэн үү? Тэгэхээр бид нар бас энэ үзэл бодлоо илэрхийлэх эрхээ бас зөв хэдлж гинүү гэдэг юм аас ялгаа салгаж ойлгох хэрэгтэй. Зөв буруу гэж байна. Үзэл бодлоо илэрхийлэх эрхээ зөв хэдлж байгаа эсэхийг хэн тогтоод гин бас? Би энгийн юм асууя л да. За хэн тогтоод? Энэ үзэл бодлоо илэрхийлж байгаа өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаа гэдэг энэ хүн зөв илэрхийлж гин буруу илэрхийлж та нар тогтоод гин юм уу? Одоо ингэ буруутад байгаа байхгүй юу? Манай цагдаа ингэ бүх юмыг бид нар шийднэ. Тийм юм байхгүй. Та нар буруу байна. Ажлаа хий. Бусдын эрх ашгаар л хязгаарлагдана. Ахаа. Нийгмийн эрх ашгаар хязгаарлагдана. Олон нийтийн эрх ашгаар хязгаарлагдана. За түүнээс гадна аюулгүй байдлын онолын хувьд бол хүний эрх хэрэг чөлөө, нийгмийн хэв журам, аюулгүй байдал хоёрын балансыг барьж явах ёстой гэсэн зүйлүүд ярьдаг. А ингэж яаж юм хүний эрх чөлөө тэгш хангагддаг? Мөн нийгмийн хэв журам бол хангагдтай юм. Нийгмийн хэв журам гэдэг нь мань өөрөө энэ хүмүүсийн эрхийг хангахад чиглэсэн гол зүйл шүү дээ. Жагсаал цуглаа 50 байгаа үед цаг үндэсний хүний эрхийн үндэсний комиссийн хэллээ шүү дээ. Жагсаал цуглаан нь зөвшөөрөлтэй ч зөвшөөрлгүй ч бүртгэлтэй ч бүртгэлгүй ч 50 жагсаал цуглаа явж байгаа бол тэр хүмүүс нь 50 байгаа бол цагдаа та нар 50 байцдаг уу? Яг тийм л одоо олон улсын хуультай юм байна шүү дээ. Тэр тийм одоо конвенцийг Монгол улс нэгдсэн. Тэр конвенцэд Монгол улс нэгдсэн. Тэр конвенц нь Монгол улсын хуультай нэгэн адил хүчин төгөлдөр үйлчилж байгаа. Жагсаал цуглааны тухай хуулиас гадна өчнөө олон конвенц яг адилхан хүчин чадалтай Монгол улсын хууль болоод үйлчилж байгаа юм байна. Тэгэхээр бүгд нэ одоо маргалдаад яг уу иргэд хоорондоо чулуугаар нүгэлцээгүй бие бинийгээ цохид зодолцоогүй бол цагдаа бол хажууд нь тайван л байж хэвстэн бэн шүү. Тэрнээс биш үзэл бодлын сонсч яснаа энэ нөхөр тургираад эхлүү дээ. Энэ нөхөр хүн дормжлоод эхлүү дээ гэж орох ямар шаардлага байхгүй юм бэ. Тэгэхээр энэ бол манай одоо
Цугаатар дүүргийхан чэгс нэг юм ойлох чутгүй ардсан нам нь гарч ирсэн ч ардын нам нь гарч ирсэн ч нэг цугаатарын талбайг өмчлөөл тэврээ сууха болчихдгүй. Зүгээр л сайхан тэр иргэд хурж ирээл жагсаал цуглааны хийх гэж байна. Тэр нь бүртгэл авчих 3 хоногийн дотор бүртгээгүй бол бүртгэлтэй бүртгэлгүй жагсаалаа явуулж болно гэд хуулийн дээр байгаа. 3 хоногийн дотор хариугаа өгөөгүй бол иргэд жагсдгаараа жагсна. А жагсдгаараа жагсаж байхдаа иргэд бол хорондоо зодтолцоогүй бол цагдаа оролцоод ах ямар шаардлага байхгүй. Ийм л энгийн дүрэн байгаа үстэй тийм. За энэ бол гişүн тайлбар. Ер нь яг одоо жагсаал цуглааны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа ийм үйл явц явж байгаа. Тэгэхээр бид нар энийг илүү өргөн хүрээнд нь авчин жагсаал цуглаан хийх үзэл бодлоо илэрхийлэх эрхийг бол хамгаалах шаардлагатай байна. Тэгэхээр одоо зур манад болоод байгаа практикийг үүхээр жагсаал цуглаан хийгээд хідэн хүнтэй үгээ нийлүүлэх мэдээж энэ үйл ажиллагаа бол бэлтгэл шаарддаг. За бэлтцлийн дараа энэ үйл явц явагддаг. Үйл явцын дараа тэрэг удирддаг. Тэгээд дараа нь тардаг. Дараа нь энийг ингээд дүгндэг. Энэ процесс бол олон улсын одоо эрх зүгээр зохицуулагдаж байна. Тэгэхээр яг ийм юм хийснийхэн төлөө бол жагсаал цуглааны үгдээ одоо урайлсан байна. Зохион байгуулсан байна. Ингээд нийгмийн дэг журмыг санаатагаар ингээд өмүүлэх гээд байна гэдэг ийм одоо болгоомжлолоос болоод бас ингээд жагсаал цуглаанаас бол илүү имзэглээд байгаа ийм хандлага байна. Тэгэхээр энэ агуулгыг тусгаж энэ жагсаал цуглааны тухай хувьд бол одоо оруулж нарийн процесс чуулах ёстой нэгдүгээр асуудал. За нөгөө талаасаа Монгол Улсын үндсэн хуульд энэ үзэл бодлыг илэрхийлэх үг хэлэх хэвлэлтэн нэгтэй нийгмийн дэг журмыг гажууд болохгүй гэж. Тэр нийгмийн дэг журам гэдэг энэ нэр томьёо ойлголтыг бас олон улсын төвсөнд ахад шинээр авч үзэхгүй бол одоо гараад ирээрээ химээ чи гээд нэг хараал явах хүлхэд нийгмийн дэг журам зөрчиж чинь гээд ингээд баривчилчихад байгаа байхгүй эсвэл ингээд тараацдаг. А тэгэхээр энэ олон улсын эрх зүгээр бол жагсаал цуглааны үед бол бага хэмжээний зөрчилдөөн болоод байхыг хүлэн зөвшөөрөд иддик. А энэ дээр бол тэр нөгөө зөрчилдөөнийг хана шийдвэрлэх ур чадвар илүү одоо аль аль талдаа хэрэг болох ийм процессын ажиллагаануудыг бол бас цаашдаа анхаарч хууль сахиулах гэдэг юм уу. Хууль ажиллагаан дээр би одоо бас Монгол улсын л иргэн. Хууль хүчний байгууллагыг нэг гараараа нөгөө гараа бариад л ёстой. Ингээл иргэнд гар хүрчгүймсэн гэдэг одоо нэг за ёстой төвсөр төвчэрийн байдлыг үзүүлж яんだ гэж би зүгээр нэг зүгээр ажиглагч хүний хувьд ингээд харж яддаг байхгүй. Тэгээ магадгүй одоо өнөөдрийн нэвтрүүлгээр ингээд цагдаа тийм цагдаа ингээд гэдэг ингээд ахаас илүү тэр хууль эрх зүйн зохицуулалт нь тэр процессын зохицуулалтыг маш сайн гаргаж өгөхгүйгээс ингээд нөгөө хана ойлголцохгүй үл ойлголцох нь гараад байна. Сүүлийн нэг 3-4 жилийн дотор ардын нам ирэх барьж байгаа үед энэ хуулийг юм болгосон юм биш. Хамгийн сүүлд нь 2005 онд ингээд л өөрчлөлт ороод өнөөдрийг болтол нэг одоо зөвшөөрөл авах гэдгийг бүртгэнэ гэдэг нэг үгсийн өөрчлөлт хийгээл өнөөдрийг болтол явж байгаа. Тэгээ би ч гэсэндээ хэлжсэн дээр би ч гэсэн жагсаал хийх гэж зөвшөөрөл авахгүй яг л Сүхбаатар дүүр рүү хандаад өчнөө аймаа бүртгүүлээл бараг л үр өгтө бүртгүүлгээс аврахан бэжилж жагсаал хийдэг л байсан. Яг энэ хууль өнөөдрийг болтол үйлчилж байгаа. Алтан уугийн даргаыг ерөнхий сайд байх чинь үйлчилж исэн, оюун гэрэлэгчийг улсын хурлын гишүүн байх чинь үйлчилж исэн. Сайжруулах ёстой юуг сайжруулах ёстой. Яг цаг нь өнөөдөр болчоод би бол харин энэ хилцүүлэг их зөв цаг үед болж байна. Яг бол нийтийн сонсгол хийх гэж байна. Энэ хуулинд өөрчлөлт оруулах чинь. Улсын хурлын гишүүн учрал гээд хэд хэдэн гишүүд яг энэ хуулийг энэ процессын маш энгийн бөгөөд тодорхой болгоё гэдэг хуудаа энэ олон улсын жишигттэй ингээд нэгдэж орсон конвенц нэг нийцүүлж өөрчлөлт оруулъя гэдэг. Баярлалаа. Маш товчгоо. Би одоо шийдэл хэрэгтэй шүү дээ. Харин шийдэл хэрэгтэй. Одоо шийдлээ үлсэж хэлэнтэн. За тэгэхээр нэг юм байна. Төрүүчээр ярьдаг нөгөө хүндэтгэл хамгаалах хэрэгжүүлэх гэд хүндэтгэл хамгаалахыг ингээд төр ингээд яриад байдаг. Гол үүргэн хэрэгжүүлэх юм. Хэрэгжүүлэхийн тулд юу байна гэдэг тэгэхээр одоо би түрүүний хэлдээс шүү дээ. Арчлыг яаж хамгаалах вэ? Хүний эрхийг яаж хамгаалах ингээд олон улсад бүгд тээр хуралдаад байна. Ганц шийдэл гарч байгаа. Тэр нь юу гэхээр энэ төрлийн институцуудыг бие даалгасан хараат бус байдлаар нь хамгаалж ажлыг нь хийлгэхээ гэдэг. Тэгэхээр энд ингээд баахан хуулийн зохицуултуудыг ингээд хийнэ. Сайхан болгоно болноо бол. Гэхдээ маш олон орнууд байна. Хамгийн чухал нь хэрэгжүүлэлт. Хэрэгжүүлэлт нь юу байна гэхээр би түрүүн нэг Өмнөд Африкийн жишээ хэлсэн шүү дээ. Маш сайхан үр дүн гараад ингээд үзүүлэлтүүд нь буугараад яваад байсан. Гэвтэл зогсчихсан яас бэ гэсэн чинь төсөв дээр нэг ч үр тавиагүй. Үр дүн байхгүй. Нэг. А хоёрдогт юу байна гэхээр цагтаа цагдаа шиг ажилтдаг байх хэрэгтэй. Тэгээ бүх зам явж явж ром хүрнэ гэдэг чинь бүх асуудлууд чинь явж явж хөвгдөр очиод байгаа шүү дээ. Тэгэх хүн болгон хуулийн өмнө нэг тийг шийдвэрээ гаргуулдаг ийм системтэй байж иж энэ ажил явна уу гэхээс шүү. Тэгэхээр дахиад хэрэгжилт рүү очиж байгаа. Хэрэгжилтийг хийдэг юм бэ гэж тэгэхээр хэрэгжилтийг хувийн хувь хүн болоод хувийн компаниуд хийдэггүй. Хэрэгжилтийг төр хийх хэрэгтэй. Төр нь хуулиа гарганд дээрэс нь хэрэгжүүлнэ хэрэгжүүлнэ гэдэг чинь хариуцлага тооцно. Хариуцлага байхгүй бол хүний эрх байхгүй гэж. Тэгэхээр хариуцлага тооцдог, санхүүжүүлдэг, бие даасан хин нэг намд харьяалалгүй тэр Сүхбаатар дүүргийн цагдаа нартай байж ч бид нар хүний эрхийн асуудлыг бодлоор шийдэх болно. Энэ бол гарцсан шүү. За баярлалаа. Досон сэтгүүлч олон нийтийнхээ үгийг сонсоё. Булган цагийн уучлаарай. За толч. Олон нийт бол одоо маш их шүмжэлтэйгээр хандж байгаа. Тэгэхээр би одоо
та бүхэнд асуулт тавихаас илүү бас бидний цөөн хором үлдсэн учраас нэвтрүүлгийг сонгож өгөөч гэдэг. Бид зочдтой үлдээч гэдэг. Тэгээ. Зөвшөөр. Энд дээр ганцхан тайлбар хийч. За, бүрүүлсээр. Сэтгэлээ буюу үзэл бодлоо илэрхийлэх нэг том орон зай байгаа. Энэ дээр ингээд сэтгэлээ илэрхийлсэн тохиолдол 2020 онд налаахын шүүх. Одоо цагдаа хэвлэлээ албагаа. Торгсон шүүхээс. За мөн эрүүг үйлдийн худал мэдээлэл тарах гэдэг. 20 оны 1 сард орсон. 1 сарын 10-ны өдөр. За энэ асуудлаар Хөвсгөл аймагт хамгийн анхны иргэн цардхалтай холбоотойгоор үзэл бодлоо илэрхийлсэн. За тухайлбал төрийн албан хаагчид мөнгө аваад Хөвсгөл аймагт оруулаад байгаа мөн гэдэг асуулт тавьсан чинь төрийн албан хаагчдын нэр төр алдар хүндэд талцсан гэд торгсон. За мөн хоёр иргэний 53 оны хугацаатай эрүүг үйлдийн дагуу цагдаа өрс асуудал байгаа. Гэтэл эрүүг үйлдийн 13 14 чинь 20 хаалын шийтгэлгүй шүү дээ. Цагдаа өрс асуудал байгаа. За төрүүний алтан үед даргын хэлж байгаагаар одоо энэ цагдаагийн байгууллагын нэр төр талдлаа гэх юм бол яах вэ? Яг практик дээр цагдаагийн байгууллагын нэр төр хохирлоо гэд шийтгэж байгаа байдал одоо хүртэл үргэлжилж байна. Хүний эрхийн үндсэн комиссыг түрүү ажиллаа мууж байгаа гэдэг шудраг шүмжилж байж болно те. Өрнүүлж байгаа асуудал дээр өнөөдөр энэ захин орон зай хинаад цагдаагийн байгууллагаас шийтгэд оногдуулах энэ боломжийг хуулиар бүрдүүлсэн байгаа даа. Ийм л асуудлууд гараад. За өнөөдөр нэвтрүүлэх санхүү эдийн засгийн сургуулийн одоо яг хуулийн тэнхмийн оюутнууд бас оролцож байгаа. Өөрсдийнхөө үзэл бодол бас санал бодлыг хэлэх багт овчхан. За хэн блэ? За сайн байцгаана уу. Санхүү эдийн засгийн эрхцүүн тэнхмийн их орчлон байна. За тэгээд одоо эндээс яг энэ комеди яйдаг амраа энэ цагдаагийн байгууллага гэдэг энэ гарч ирж байгаа энэ кейс ч юм бол ерөөсөө тавийн толгойн үлгэр байхгүй юу? Бид нар эндээ хоорондоо үлгэр болж байгаа. А бидний толгой болж байгаа толгоогоос төлөөж энд энэ 3 ирсэн байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр улсын бүрийн 3 гүшүүн гэж. Эндээс сүүл 1.6 жил ерөөсөө ковидын тухай хууль, тэгээд дээрээс нь зөрчлийн тухай хууль гэж эндээс ч ерөөсөө чагсаалт цуглааны хийлгэсэнгүй шүү дээ. За тэгэхээр одоо энэ дээр учрал гишүүн оруулж ирсэн байгаа л да 11 сарын 8-нд оруулж ирсэн байгаа даа. А энэ дээрээ болохоор чагсаалт цуглаа хийх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулад одоо санал авахар засгийн газарт 11 сарын 8-нд хургуулсан юм байна. За тэгэхээр одоо энэ улсын хурлыг толгойж байгаа Монгол Ардын намын төлөөлөл болж энэ булган туяа гишүүн маань ирсэн байгаа. За тэгэхээр манай оюутнууд бол эрх зүгээр сурж байгаа энэ оюутнууд маань болохоор энэ учрал гишүүний энэ өргөн барьсан энэ журмын шинжилэл нь болохоор үнэхээр зүү зүйл болж байна. Өнөөдөр маш чухал зүйл болж байна. Бид нар тгийж үзэж байна. Тэгэхээр булган туяа гишүүн маань тэр хуулийн төсөл дээр бас өөрийнхөө санал бодлыг хэлээрээ. За баярлалаа. За энэ хуулийн шинжил явагдаж байгаа гэдэг дээр санаа хэлж авах шүү гэн. За Нарантай гүшүүн. За яг ямар ч байсан 12 сарын 10-нд хүний эрхийн үндэсний комиссаас олон улсын хүний эрхийн өдрийг ухтаад бас нэлээд томоохон бодлогын арга хэмжээ зохион байгуулж байгаа. Зүгээр энэ хүрээнд бол Монгол улсын хүний эрхийг хамгаалах тогтолцоо яаж ажиллаж байгаа юм бэ? Ямар мөн чанартай, ямар байвал зохистой юм? Одоо яах юм бэ гэдэг бодлогын шийдлүүдийн хилэлцэн энэ мэдээллийг бас олон нийтэд хүргэх нь зөв байх гэж бодож байна. А тэгээд бид нарын энэ танхимд өрнсөн яриа эргээд тэр одоо үйл ажиллагааны үеэр бас өрнөх байх улам илүү баяжих байх гэж бодож байна. Ийм л зүгээр сүлийн үг лээ. За болгоомж зүгээр нэг зүйлийг хэл гэсэн. Энэ үжил бодлоо илэрхийлэх гэдэг бол хүний нөгөө заамал эрхийн нэгтэй амьд явтаа адилхан. Хамгийн наазахын хэрэв энэ нэрх хэрэв хангагдаж чадахгүй бол тэр тусмаа 30 жил бид нар арчлын замлаар явцсан гэчээд 30 жил хэрэв энэ нэрх мань зөрчигдөд байгаа бол хангагдаж чадахгүй бол тэрний дараагийн одоо хоёр дахь эрхүүд болсон хөдөлмөрлөх эрх, аюулгүй тайван амьд орчинд амьдрах эрх тэдгээр бол бүр хангагдахгүй. А дээрэс нэмээд одоо шинэ цагийн эрх болж үүсмэл эрхүүд гэж байгаа те нөгөө одоо техник технологийн одоо эрх шинжилх ухааны эрхүүд за тэдгээр бол бүр хүнд болно гэсэн. Энэ бол хүний зүгээр наазах эрх. А бид нар өнөөдөр явахтаа одоо үжил бодлоо илэрхийлэх гэдэг хамгийн наазахын чагсаалт цуглааны асуулыг ярьж байгаа ч гэсэндээ нөгөө үжил бодлоо илэрхийлсний дараа хүмүүс одоо шүүхтэр очиод шийтгүүлээд байгаа. Эсвэл бүр нийгмээс гадуурхагдж байгаа. Эсвэл бүр зохион байгуулалт өнөөх хэлхээ сошиал орчин гэсэн зохион байгуулалттай болчоод ш. Хэрвээ нэг хүн нэг таалагдахгүй юм постлогл юм бол тэрүний эсрэг хичнээн 100 сая төгрөг зарж хагаад тэрүний эсрэг жишээлбэл явуулга явж чаддаг одоо чадчихаа. Нөгөө үжил бодлоо одоо илэрхийлэх эрхээ эдлснийхаа төлөө шийтгүүлээд байгаа нэр хүндээ алдаад байгаа энэ эрхүүдийг яах юм бэ гэд бид нарт бол хийх ажил аягүйх байна. Гэхдээ би хүний эрхийг бол бас ингэж боддیں۔ Тэр үндсэн хуулийн дээр 16 дугаар одоо зүйл дээр энэ олон эрхийг тунхаглаад хангахтан гэсэн үг биш. Эрх байлаа гэд биднэрт өнөөдөр үнийг хэлэхэд эрх тэгш боломж юу гэсэн байхгүй. За дээрээс нь хүний эрхийг хуульчлаад тэр соёл бол чадахгүй л ямарч нэмэр байхгүй. А өнөөдөр айгүй олон байгууллагуудыг ялангуяа төрийн байгууллагуудыг үнийг хэлэхэд иргэд биднэр эцэг их биднэр хүртэл одоо өөрснийхөө тэг хүүхдийнхээ эрхийг хүртэл заримдаа сайн ойлгохгүй. Тэгэхээр хэрвээ өнөөдөр иргэн болгон биднэрт энэ эрхийг
бүр бас ойлгоод өссөн байсан бол Монгол энэ нэг эрх гэдэг нь бүр соёлцсон байсан бол үнийг хэлэхэд ингээл бид нэр цагдаа буруутай юу, хүний эрхийн үндэсний конвенц буруутай юу, улсын хурал буруутай юу гэдэг ингээд сууж явах уг нь бол баг ясгүй байсан юм аа. Зүгээр л амар төшин энэ миний эрх гэл хүн болгон ойлгодог энэ бол соёл болцсон байх ёстой байсан байхгүй. За. За. Би нэг юм уншиж өгмөрөх. Энэ алтуйгөө бишээ. Бидний хүний эрхийн мэдрэмж гэдэг юм ерөөс байхгүй. Хүмүүжэл боловсруулж байхгүй. Бид танад нэг уншиж өгье. Нэгдсэн үндэсний байгууллага 1946 онд батлсан 46 он шүү дээ нөхдөө. 46 онд батлсан тогтоолд мэдээллийн эрх чөлөө бол хүний үндсэн эрх өгөөд нэгдсэн үндэсний байгууллага эрхэм зорилго болсон бүх эрх чөлөөнүүдийн тулгын чөлөө болдог гэж хэлсэн. Гэтэл Европын шүүх юу гэж хэлсэн гэж Европын шүүх юм гисэн. Энэ дотор байж та манайхан гэж чи соочлоор юугаад одоо Дими Балайн бичээд байгаа гэж хэлж байгаа. Тэг хүмүүсийг шийтгэхэд байгаа. Гэтэл Европын шүүх юу гэж хэлсэн гэхлээр энэ үжил бодлоо чөлөөтэй илэрхийл хэрэгчлээ гэдэг бол ардчилсан нийгмийн амин чухал үндэс суурь өгөө түүний дэвшил нь хүн бүрийн хөгжлийн үндэс нөхцөл болдгоо. Энийн гоо би ганц хөглөр юмш. Энийн зөвхөн эргээр хүлээж авдаг, юмыг дандаа гоёчлдог, сайшаадаг гэсэн үг биш. А төр засаг болон хүн амын аль нэг хэсэг рүү давшилсан, цочоосон, төвөг учруулсан мэдээлэл ба үжил санаанд ч бас хамаатай. Ингээд яхаа өөр юм сонсол та. Өөр шүүмжил бас сонсол сурал та. Өөрийн чинь муу хэлхийг ядаж төвчин сонсолтой гэсэн ийм юм байгаа байхгүй юу? За, нэвтрүүлгийн цай дууслаа. Өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз хүндний эрхийн үндэсний коммерс бусад мэрэгжлийн байгууллагуудтай хамтран үг хэлэх үйлдэл бодлоо илэрхийлэх энэ сэдвээр өнөөдөр бодит байдалд ямар байгаа, хууль эрх зүйн орчин ямар байгаа, бид процессын ямар одоо зохицуултуудыг шинээр бий болгох ёстой юм. Институц хоорондын одоо ажлын уялдаа холбоог хэрхэн сайжруулах юм? Хэрхэн энэ нийгмийн соёлыг үг хэлэх үзэл бодлоо илэрхийлэх энэ нийгмийн соёлыг хуулийн хүрээнд бий болгох юм бэ гэдэг маш олон хүрээтэй энэ асуудлыг ярьлаа. Тэгээд та бүхэн ч гэсэн бид энэ сэдвэр бол үргэлжлүүлэн одоо бас нэвтрүүлгүүдийг хийх болно. Тэгэхээр иргэдийн оролцоо маш чухал байгаа. Тэгэхээр нээлттэй хором нэвтрүүлгийн одоо зочны хаамарт ирж бас өнөөдөр үзэл бодлоо илэрхийлсэн үгээ хэлсэн бүх одоо зочтой бас талархсанаа илэрхийлье. Манай одоо сошиалд ч гэсэн өөрсдийн үзэл бодлоо илэрхийлсэн үзэгчд маш олон байлаа. Хамтран ажилласан досан сэтгүүлчтэй талархал илэрхийлье. Дараагийн нээлттэй ормоор уулзъя. Баярлалаа үзэгчдээ.